За. Хоёроо болтоо. Манай юу ч ашуус ч өөрөө баг төдөрөө бүтэн аав 5 сая байсан зэрэг бүтэн аав маань ашуус өөрөө тэгж яаж ах чинь тийм аа суугаад байна. Тэгээд ямны бодлогыг дэмждэг юу гэдэг. За сайн байна уу та? За сайхан тусч байна уу та? Сайхан тусч. За. За та Сүхбаатар гоё юу? Тий. За. Их төгөлдөр оюутны сургалтын цэцгэлгийн талаар. За тэрийг сайхан. Манай хөө 23 онд 10 жилээ төгсгөөд. Тэгээд 23 онд. 23 онд. За. Тэгээд юу вэ? Шалгалтаа өгөөд тэгээд Монгол Улсын их сургууль ерөнхийдөө тэтгэлгэнд ороод. За. Тэгээд Монгол Улсын их сургууль мэргэжил Хэлний бэлтгэл. Тий. Тэгээд Австралид нисхийн дээд сургуульд сурхаа. 25 онд явсан. За. Энэ хоёр хаана байлаа? Хин цоги. Наш сухо. 25 онд яваад тэгээд 9 сард одоо 80 жилийн 9 сард 7 хоногийн бараач хийгээд нисхийн бараач хийгээд энэ дээр хангалтгүй дүн аваад. За. Тэгээд одоо хойдон жил тэр жилд нэг удаа шалгалт авдаг юм байна. Тэгээд одоо хойдон жил 9 сард ирж шалгалтаа өг. Тэгээд одоо бидний тэр 20 мянган юу 7.5 сая 7.5 доллар төлбөрийн шалгалтанд. За. Тэгээд нэгнийхэн төлж байгаа бас энэ юунд тэтгэмжинд ороогүй юм байна лээ. Тэгээд өнөө жил тэний төлсөн. За тэгвэл та одоо энэ зохисоор ингээд яг энэ боловсролын зээлийн сангийн одоо захирал байгаа. Одоо танд энэ дэмгээ ирсэн байна. За та энэ хүнтэй ингээд уулзаад тэгээд одоо тэр хүмүүс тэр хүүхдүүдийнхаа ямар асуудлууд гарсан яг яасан одоо тухайн хүүхдээс ч болсон юм уу эсвэл одоо манай боловсролын зээлийн сангийн төлөвийн хуваарьас болсон юм уу гэдэг асуудлуудаа яриад тодтогоод тэгээд ядах уу. За ингээд тийм зохисрол дээр одоо уулз. За дараагийн үнэ нэг амарснаг байгаа тийм. Ер нь боловсролын зээлийн сантай холбоотой гомдлууд нэлээд биелэх вэ шүү дээ тийм саналууд. Тэгэхээр ч одоо ийм байгаа шүү дээ. Зохисрол бас нэг товчхон ихлээд мэдээлэл өгсөн дээр багтгүй. Ер нь боловсролын зээлийн та сууж. Та төр сууж энэ сууж. Тэгээ одоо яг ямар асуудал боловсролын зээлийн сан дээр яг ямар асуудал үүсээд байгаа. Тэрийг бид нэр яг яаж шийдэж байгаа гэдэг асуудлаар ерөнхий ганц танаа хүүхдийн биш. Энэ боловсролын зээлийн сан ч одоо их хил амтаа сан шүү дээ. Тийм ээ. За ингээд одоо сүүлийн 3-4 жил ингээд энэ чинь бас их ус төржлээ. Одоо тэ үргэлж ингээд ус төрж байхаас хэцүү. Яг бол дараагийн хүүхдүүд ирэх ашиг өндөгж байгаа. Тэгээ энэ жил бол нөгөө баахан авлага барагдуулна гэж том үнийн дүн тавиад тэгээд тэрэндээ хүрээгүй ингээд одоо боловсролын зээлийн сан чинь үндсэндээ бол данс нь улаачаад байгаа шүү дээ. За тэгээд одоо дотоодод сурж байгаа 8000 гаруй оюутнууд байгаа тийм. Дотоод сурж байгаа төр зардлын дадаг 8000 гаруй оюутнуудын бас одоо тэр төлбөрүүд нь төлөгдөөгүй. За ингээд одоо юунд бас гадаад сурж байгаа оюутнууд за энэ жил бас сонгон шалгуулалтууд хийж байгаа хүүхдүүдийн төлбөрүүдийг бид нар яаж барагдуулах уу? Биш барагдуулах уу? Яаж гэрээ хийх үү? Ямар нөхцөл тохирох уу? Цаашаа ер нь санг одоо яаж өөрчлөн зохион байгуулах уу гэдэг дээр бас нэлээд асуудлууд бид нар хийж байгаа. Тэгээ засгийн газар танилцуулсан удахгүй бас одоо ингээд энэ боловсролын зээлийн санг одоо боловсролын хөгжлийн сан болго зохион байгуулах шинэ одоо хэлбэрээр ажиллах. Тэгээд юуны хамгийн гол нь иргэдэд нээлттэй цахим, ил тод тэг хүртээмжтэй одоо байх тэр л шийдлүүдийг бид нар яагаад байна. Тэгэхээр зохисоор нэг товчхон юу гэх вэ, тийм? Энийг авах уу? За
맞아. Засгийн газрын 2025 оны 215 дугаар тогтоолоор энэ дээд боловсролын сургалтын байгууллагад суралцагчдад тэтгэлэг зээл болгох, буцалтгүй тусламж олгох харилцааг зохицуулдаг. За энэ дээр одоо энэ манай энэ өвөгийн ярьж байгаа асуудлаар бол нэг суралцагчид бол 2 улирал дараалан одоо гэрээг төдгөлзүүлэх ийм заалттай байгаа даа. Тэгэхээр энэ өвөгийн ярьж байгаа хүүхэд маань нэг улирлаас хэтрээд одоо 1.5 улирал буюу жил хагас болох асуудал үүсэж байгаа. Тэгэхээр энийг бид нар одоо энэ 8 дугаар сард засгийн газрын тогтоолоор батлагдсан журамдаа зайлшгүй одоо энэ журмаар зохицуулахад харилцаанд гарч байгаа хүндрэлтэй асуудлуудыг шийдвэрлэх ийм зохицуулалтыг тусгаж байгаа. Тэгэхээр илүү хүний эрхийн мэдрэмжтэй суралцагч зөвхөн ийм шийдвэр гаргахаар одоо шийдвэрийн төсөл боловсруулад засгийн газарт хилцүүлэхээр бэлдэж байгаа. Тэгэхээр энэ 8 сард хэрвээ энэ журамд өөрчлөлт орчвол өвөгийн ярьж байгаа энэ хүүгийн хувьд бол гэрээгээ буцаад сэргээгээд үргэлжлүүлэн суралцах боломжтой болох юм. Тэгэхээр энэ маань одоо ганцхан энэ ярьж байгаа кейс биш, одоо олон мянган хүүхдээр бас ар гэрийн амьдрал өөрсдөө ч бас эрүүл мэндийн шалтгаанаар гэдэг ийм нөхцөл байдлаар одоо суралцах хугацаанд чөлөө авбал тэрийг бас нэг уян хатан ядаж 2 жил хүрч байгаа. Амьдралд бол юу эс тохиолдох юм бэ? Тэрийг бас ингээ харгалзан үзэх ийм зохицуултуудыг ярьж байгаа учраас энэ намар бол асуудал нь шийдэгдэх боломжтой гэж өөрчлөлт байдлаар харж байгаа. За окей, тийм байна. За тэгвэл та яг хүүхдийнхээ асуудлаар бол манай энэ холбогдох мэрэгжилтэнд байгаа тийм ээ. За ингээд уулзгууд их үү. За тэгээ. За амарснаа гэж юм байна. Ер нь энэ юутай холбоотой боловсролын зээлийн сантай холбоотой улсууд бүгдийн нийтэд нь хамт оруулж байгаа тийм үү? За тийм бүгднийг хамт оруулж байгаа. Нэг нэгээр нь биш. Би боловсролын зээлийн сангаас тэгээд за явж байна. Таны асуудлыг бүртгээд авсан байгаа. Тэгээ буцаад танд мэдэгдээ. Эхнийх нь болохоор манай охин 23 оны сонгон шалгаруулалтаар тэнцээ тушаал гараад биологоор суралцаж байгаа. Тэгээд эхний 2 жил биологоос суралцаад одоо тарих судал сэдвийн судлаар гүнзгийрээ суралцаж байтал зээлийн сангаас болно гэдээ явж байснаа бичиг баримтын бүрдлийн хувьд заавал сайдын тушаал гарах хэрэгтэй. Тийм учраас одоо төгсөх курс дараа жилийн төлбөр хийх боломжгүй. Тэгээд дээрэс нь одоо сурсан 3 жилийн хугацааны төлбөрийг амтны амт төлөх ийм байдал үүслээ гэж надад ойлгосон. Тэгэхээр би энэ хүсэлтэд зээлийн санд болон боловсролын яам гаргасан. Энэ дээр хизээ гаргасан юм. 5 сараас хойш гаргаа явж байгаа. Энэ дээр тэгээд яг энэ боловсролын зээлийн сангийн дээр нь уулзсан юм уу тийм? Нийлээ яг дуулсан дараа ингээд боломжтой энэ дээр сайдын тушаал хэрэгтэй байна гэсэн зүйлийг өгөөд ямар бий болчихж байгаа. Одоо тэгвэл сайдын тушаал гарчвал тэгээд болно гэсэн үг шүү дээ. За ер нь боловсролын зээлийн сангийн талаар та нэг өөрийнхөө бодлоодыг мэдээдгээд одоо хоёр дахь нөгөөх нь ганцхан хүүхдийнхээ асуудлыг биш. Тийм энэ бол миний хүү болон манай охин дээр бас бүх хүүхдтэй холбоотой. Яагаад гэвэл одоо Монгол Онцлог зээлийн мэдээллийн санд оруулсан маань энэ бүх бичиг баримтанд байгаа. Миний хүү түрүү жил төгсөж ирээд Монголд ажиллах гэтэл одоо Монгол Онцлог зээлийн мэдээллийн санд байгаа учраас 400 мянган төгрөгөөр кредит карт гаргахгүй, эндээ амьдрах гэхээр байрны урьдчилгаа юм ямар нэгэн зээлд хамрагдах боломжгүй гэсэн хариунуудыг гаргаж байгаа банкудаас. Тиймээс одоо ингэ Монголд ажиллаж байгаа энэ цалингаараа зээлээ төлөөд дээрээс нь ямар нэгэн байдлаар байр аваад амьдрах боломж үүсэхгүй байна. Ийм учраас угаасаа энийг би энэ дээр бүгдийг гэсэн хууль зүйн хувьд ч гэсэн тухайн үеийн 6-гийн 8 дээр зөвхөн дотоодох гэсэн байдал гадаадд сурч байгаа хүмүүсийг Монгол Онцлог зээлийн мэдээллийн санд оруулснаар миний үгийн эдийн засгийн байдлыг дордуулсан гэж үзээд үүнээс гаргаж өгч танаа хөөч биш. Ер нь бол гадаад сурж байгаа одоо төгсөж ирж байгаа хүмүүсийг шууд зээлийн сантал боловч. Юу Монгол Онцлогны нөгөө юутай зээлийн сантал боловчж байгаа юм шүү дээ. Тийм энийг болохоор миний уншиж ойлгосноор тусгай сангийн хуулиар ч гэсэн энэ бол боловсролыг дэмжсэн нийгмийн бодлогын шинжтэй гэсэн байгаа байхгүй. Гэтэл энийг арилжааны болон банк бус санхүүгийн байгууллагатай ижил төвшин давьжин оруулсан нь бол буруу байна гэж би үзээд гомдол гаргаж байгаа. Хоёрдугаар зээлийн нэргийн төлөлт төсөөд график хийх гэхээр доллараар хийж байгаа. Энийг өнөөдрийн ханшаад хийж байгаа нь энэ бол олон хуулийг мөн иргэний хуулийн 218.5-ыг зөрчиж байгаа гэж үзээд би гомдол гаргаж байгаа. Энэ тухайн үед хийгдсэн Монгол Онцлогны ханшаар зооцсон төгрөгөөр зээлийн иргэн төлөлт. За энэ чиглэлээр одоо яг боловсролын зээлийн сангаас чи яг ямар юмнууд хийж байгаа вэ яг? Ээжийн тавьж байгаа хүсэлтийг бол хэсэгчлэн шийдвэрлэх боломжтой байгаа. Тэр нь бол сайдын одоо тушаал заавал өөрчлөлт оруулахгүйгээр энэ хойштой журамдаа өөрчлөлт оруулах юм бол жишээлбэл бид систем хөтөлбөрөөр сураад хэлсэн хүмүүсийг цаашаа ингээд наривчлаад дата сайенс ч гэдэг юм уу компьютер сайенс гэдэг явж байгаа хүмүүсийг илүү ингээд наривчилсан үед нь тэрийг бол мөрдөөд явдаг байх. Тэгэхгүй бол ингээд кейс болгон дээр дахин тушаал гарах асуудал гараад ингээд хөндрөлж ирэлцүүлж байгаа учраас энийг нэг бүр
шийдвэрлэх боломжтой гэж харж байгаа. Харин тэр Монгол банкны зээлийн мэдээллийн систем нийлүүлж байгаа асуудлыг засгийн газрын түвшинд хилцүүлэх шаардлагатай байгаа. Тэгэхээр бид 8 сард өргөн барьж байгаа энэ холбогдох журмын төслөөр хилцүүлнэ. Яагаад гэвэл энэ засгийн газрын тогтоол мөн одоо Энэ наадтуулж байгаа болов уу? Танд байгаа. Тэг бол танад би угаасаа өгсөн байгаа болов уу? Танд байгаа юм байна тий. засгийн газрын тусгай сангийн тухай хуулиар бас одоо яг шууд одоо ээжийн хийж байгаагаар шийдвэрлэх зохицуулт нь хараахан тусагдааг байгаа учраас нэлээд нарийн судалж байж засгийн газрын түвшинд хилцүүлэхээр ийм асуудал байгаа. Тэгэхээр ямар ч хэлсэн давын өмнө одоо тулгамдсан байгаа охиных нь асуудлыг бол яалтаа шийдвэрлэх. За тэгж тэхөө. За баярлалаа. За Батцах нийслэлийн ерөнхий улсын 34 дугаар сургуулийн эцгийн төлөөлөл юм байна тий. Зээлийн сан. За. Би даарын жижиг. Би нөгөө нэг 2004 онд нөгөө өндөр хөгжилтэй орны магиструуд докторийн төр суралцуулах тийм санхүүжүүлэх зээл аваад суралцсан. Тэгээ 2007 онд төгсөж ирээ. Тэгээ 14 оны 3 сарын 24-ний өдрийн А107 тав тушаалаар чөлөөлөгдсөн. Тэгээд чөлөөлөгдсөн байж байгаа би барьцаа хөрөнгөө чөлөөлөх бичиг гэдэг юм аавна тэгээ. Тэгээд зээлийн барьцаа хөрөнгөө чөлөөлөх та одоо гэрээнийхээ нөхцөлийг биелүүлээ тий. Яг юу хийлээ та ярьдаа төгсч ирээд хаана би төгсч ирээд нөгөө юунд боловсролын яамны боловсролын салбарын бүх төслүүд дээр өрнөжчихсэн 2000 оноос хойш. Тэгээ гэрээгээ дүгнүүлсэн юм байна. Гэрээгээ дүгнүүлээд сайдын тушаалт. Одоо ихтэй сургуулиудын багш нарын холон байгаа юм байна л шүү дээ тий. Гэрээгээ дүгнүүлээ сайдын тушаал гарсан. 2014 оны 3 сарын 24-ний А107 тав тушаал гэдэг. Тэгээ би нөгөө түрүү жил манах тэр үл хөдлөх барьцаантайс үл хөдлөх манай бүх гэрийн хүмүүсийн ингээ өмчлөлт байдаг. Тэгээ нөгөө хичээхэн нэр дээр шилжүүлэх гэсэн чинь барьцаан байгааг нь мэдсэн байхгүй юу. Тэгээ би зээлийн санд 4 сарын 28-нд өгсөн. Энэ одоо сая юу? За тэгээ удаагүй л. Тийм удаагүй л. За. Тийм энэ зээлийн барьцаа хөрөнгө чөлөөлөх асуудлаар хэлж байна. За ойлголоо. За. Өөр боловсролын зээлийн сантай холбоотой. За мөн. Би нэг одоо ерөнхий гишүүн тэтгэлгээр одоо сурж байгаа хүүхдүүдийн эцгийн төлөөлөлөөр сурж байна. Энэ нөгөө нэг амжиргааны зардлын хэмжээг шинжлэх тухай тушаалын 25 оны 9 сарын 10-нд гарсан юм байна. За үүнээс үүдл А440 гээд энэ тушаалын үүднээс одоо нөгөө сая чин шинжилж байсан. Тэгээд нөгөө дотор байрны зардал дээр энэ хүүхдүүд дээр гадаад сурч байгаа хүмүүс дээр энэ асуудал үүсээд үүний одоо нөгөө эцгийн энэ үүдний эцгийн одоо хөөс төлөх одоо зөрөө гарчаад байгаа учраас энэ тушаалыг иргэн хараач гэж одоо хүсэлт гаргаж байгаа юм. Одоо ерөнхийдөө одоо бол дотор өрнийхэн зардлыг төлөхгүй байна. Ерөнхийдөө зээлийн сангаас одоо энэ нөгөө тогтоосон лимит өгсөн байна. Гэрээ хийхдээ яасан юмуд байгаа үстэй тийм нөхцлүүд одоо ингэ сургалтын төлбөрийн ингэн амжиргааны зардлын ингэн тэгтэл одоогийн нөхцөл байдалд бол одоо энэ лимитийн дагуу нөгөө зээлийн сангийн санхүүжилт нь оронгууд тухайн нөгөө нэг байрных нь дээр нэмэлт одоо зөрөө гараад тэнгуү эцэг ихээс одоо гарах уу гэх мэтчлийн одоо санхүүгийн одоо юм асуудалтай өсч байгаа байхгүй сурагчдын хувьд бол үеийнүүдээ та нарын бодол юу та нарын санд юу одоо энэ амжиргааны одоо зардлыг шинжилэн тогтоосон тушаалыг дахин эргээд хараач одоо энэ тушаалыг гарахаас өмнөх тушаалаар одоо хэрэгжиж байхад гэрээ хийсэн хүүхдүүдийн тэр нэг гэрээг өөрчлүүлээд одоо ядаж энэ оноо дуустал тэр гэрээ төлбөр мөнгөний одоо хуучин журмаараа шийдвэрлээч. Шинэ журмаар бол багасгацсан юм байна. Багасгацсан тийм. Тэгэнгүүт одоо нөгөө тухайн оюутнууд одоо хямдхан одоо энэ яг тогтоосон одоо лимитээр бол хүүхдүүд одоо 6-аас одоо 12 сарын хугацаанд тэр хямд одоо өртөгтэй байрыг хайж ингэж тухайн сургуультай өгт юм байна. Мөн одоо тэр нөгөө суралцж байгаа сургуулийн Австралийн UNSW гэж Сидней хотод сурж байгаа. Тэнгүүд тухайн нөгөө одоо 2 дугаар курс руу орж байгаа. Ямар мэргэжлэр сурж байгаа? Юуны нисэх хүчний чиглэлээр өнөдөө сурж байгаа. Тийм. Тэгэнгүүт одоо энэ нөгөө нэг байдлаас тэр тухайн сургууль нь одоо тэр нөгөө Австралийн хачаад үүссэн юм шүү дээ. Тооцоологдоогүй байсан хачаад үүсэж байгаа. Тийм. Тэгээд тухайн тушаал шийдвэрийг болохоор одоо биднэрт бол нөгөө хэрэгжих үед нь одоо мэдэгдсэн. Тэнгүүт нөгөө нэг тухайн хүүхдийн одоо тэр нөгөө зардал мөнгө одоо тэр байр орнсуудаа судлах одоо юм хугацаа өгөх учраас одоо ийм тэгэхээр ер нь одоо ингээд энэ хүүхдийн оюутнуудын тэтгэлэгтэй холбоотой өмнө байгуулсан гэрээний нөхцөл шинжлэх байгаатай холбоотой бол журмууд ингэ шинжлэгдэж байна гэж
одоо хаарт бол урчилж мэддэггүй юм байна шүү дээ. Тийм, ер нь бол Гинтийн шийдвэрүүд гарч байгаа гинтийн гэсэн. шийдвэрүүд гараад энэ 25 оны тушаалыг бол жишээ нь бид нэр Авах мэдээгүй байсан. мдээгүй байжгаад нэг сард л одоо мэдж байгаа. Тэгтэл энэ тухайн нөгөө байраа хүүхэд сургуулийнхаа орчинд Түрээслсэн юм одоо тийм түрээслээд ингээ гэрээгээ хийцэн байждаг. Тэгэнгүүт бид нэр ингээд одоо нөгөө санхүүжилтанд орохгүй үднээс бид нар өөрсдөө одоо эцэг их мөнгө төгрөг одоогийн байдлаар бол одоо миний тухайд бол 13 сая төгрөг ингээд өгсөн байждаг. Тийм, тэгээд одоо үлдсэн зардлууд нь одоо бараг 30 гаруй сая төгрөг ч юм уу бидний Гинт төлөвлөлтөйгүй зардлууд гарч ирж байгаа. төлөвлөлтөйгүй зарлуу тий. Тэгээ энэ тийм мөн адил одоо тэр Австрал сурж байгаа юм яа. Хүүхдтэй бол яг ийм асуудал үүсэж байгаа. Тий, үүсэж байгаа. За ойлголоо. За ойлголоо. За баярлалаа. За манай одоо завхи захирлын танд харилцах ажлууд байна. За ингээ боловсролын зээлийн сантай холбоотой болсон тийм. За одоо дараагийнх нь 34 дугаар сургууль, хувийн сургуулиудтай холбоотой бас юмуд байгаа юм тийм. За 34 дугаар сургууль. Заасан байна. 34 дэх сургууль эцэгхийн төлөөлөл. За Манай 34 дэх сургууль чи бас одоо 6000 нийлээ холд авсан бас юм сурагчтай одоо үйл ажиллагаа явуулдаг байгаа. хаана байна чи? Хаавал дүүргийн 4-р хорон байр. Тэгээ бас тэр дэлхийг одоо үнэхээр одоо ноднонгоос хойш манай ачааллууд бүр арай хит их болчиход нэг ангидаа ер нь багтаа 60 хүүхэдтэй сая нэгдүгээр ангид хэлсэн юм. нэгдүгээр ангид гэхдээ сая 15 бүдэлсэн байж байгаа. Тэгэхээр манай одоо 23 24 дугаар хороод бол одоо яг энэ. За тэгэхээр одоо энэ жил бол бид нар энэ намар хичээлийн шинэ жил эхлэхээс өмнө хотхны баг сургууль гэж хийя гэж байна шүү дээ. Хотхны баг сургууль төрөлх цагт сургууль. Тэгэд нийслэлчин бол одоо 3000-аас дээш хүүхэдтэй 38 сургууль байгаа тийм үү? 38 сургууль дээр одоо бид нар нэлээд тийм тэр сургуулиудын ачааллуудыг задлах. За нэг бүлэгт байгаа хүүхдийн тоог одоо 35-аас сэтрүүлэхгүй байх. Энэ алхмуудыг 2-оос 3 жилийн төлөвлөгөөтэй ажлууд хийя гэж төлөвлөж байгаа шүү дээ. Тэгээ сая бид нар ерөнхийдөө бид нар бас оюуны ундраа тийм ээ. Оюуны ундраа сургуулиуд дээр очиж ажилласан 4800 хүүхэдтэй сургуулиуд дээр ажилласан. За хаан бол дөрөв бол бас үнэхээр төрийн сургуулиуд маш их ачаалттай ихэнх нь дандаа хувийн сургуультай юмуд байгаад байна шүү. Тэгэхээр одоо бид нар энийг яаж хийх гэж байгаа нөхөр энэ жил бид нар хувийн сургуулиудтай бас бид нар гэрээ хийх чинь. Хувийн сургуулиуд дээр бас суус судлууд байгаа юм билээ. За тэгээд хувийн сургуулиудтай гэрээ хийгээд хувьсах зардлаар нь одоо тодорхой санхүүжүүлэх. Тэгэхээр яг энэ 34 дугаар сургуулийн ойролцоо байгаа хувийн сургуулиуд бас юу вэ тийм ээ. За энэ дээр бид нэг за хоёрдугаар толгойд нөгөө энэ цэцэрлэгүүд чинь хүүхэд нь багасаад байгаа шүү дээ. Тийм учраас одоо хотхон дотор нь тэр хүүхэд багассан цэцэрлэгүүд дээр 1-р анги 2-р ангийг одоо бид нар авч зохион байгуулъя. За тэгээд мэдээж нөгөө төрөл цаашлах сургууль гэдэг бол ихтэй сургуулиудынхаа энэ бол одоо нааша нөгөө хөдөөж авах сургуулийн арай гимназлуу одоо бас задлж болохоор тийм юм бас байгаа шүү тийм ээ. Энд бид нар чи нэг хөдөөж авах сургууль дээр чи нэг байр бэлдсэн шүү дээ. Бүтэн номын сангийн бүтэн бэлдсэн. Тэгээд сүүлийн 2 жил бол тэгэл орхигдсон юм билээ шүү дээ. Одоо энийг цөмөр сэргээж байгуулах одоо асуудал. Тэгээд 34 дугаар сургууль дээр очиж ажиллая. За Төлөвлөгөө гаргах тийм. Одоо ингээд тэгээд тэр үеэр эцэгчүүдийн төлөөлөлтөд уулзъя. За тэгээд яг энэ 34 дугаар сургууль дээр одоо яг энэ жилийн 9 сарын 1-нд яг ямар төлөвлөлтүүд хийгээд жижигцэмээр сургууль дээр ч байж танилцъя. Тэгэх үү? тэгээ. Наадмын дараа. Дараагийн нэг асуудал бол бас бидхүү одоо үнэхээр одоо бас юм хүүхдийнхээ одоо боломжуулцоогоор бас ингэ сургаад байгаа чинь бүхэн гарцных нь асуудлыг одоо бас шийдэх боломж болно. Тэгвэл юу яач. Тэгвэл тэр асуудлуудыг бүгдийг судлаад би хотын засаг даргатай хамт очиж ажиллая. Тэгэх үү? За тэгээд энэ 8 сард энэ нийслэлийн иргэдийн хурлын иргэдийн урд хоролдож төсөө тодох юм байлээ. За тэр үеэр одоо бид нар бас нэлийн ажлуудыг бас төлөвлөж байгаа. За ер нь хаан уул дээр бол одоо бид нар бас энэ зам бол би нэлийн очиж ажиллана. За хамгийн дөрөнд энэ 34 дугаар сургууль дээр очиж ажиллах ажлын төлөвлөгөө гаргав. Тэгээд энэ эцэгчүүдийн төлөөлөлтөд уулзах цагуудын тохирдох уу? За амжилттай тийм. За. За. За манай нутгийн ах орж ирж шүү дээ одоо. Их уул хайрхнаа одоо тагч байгаа 26 27 тахна гэж бодоод байгаа шүү дээ. Ном гардуулж өгсөн чэ батаа гэсэн байсан чинь та одоо. Хоёр асуудал. За. Энэ нэг танд өгшөө нодлон өгчлөө шээ. За баярлалаа. Би одоо өтөрч одоо энэ
Өвсгөл аймгийн их уул сумын хараад одоо их уул хайрх нь л одоо шүтж амьдрдаг болсон ч тийм ээ. Монгол улсын одоо гавьяат ажуудрын гавьяат гавьяат эдийн засагч одоо Монгол Улс зөвлөмтийг бийг бол одоо санхүү хөрөнгө оруулалтын нэг олон жил хариуцж байсан ч одоо энэ нэг асуудал энийг өөрөлдөлт яамдаа ч гэдэг нь яаж аваад гэдэг. За энийг ингээ бид нар судалнаа. За их баярлалаа. За явж байна. Тэгээ яам дээр үрж ирж болно шүү дээ бас одоо. Энэ мэдээллийг хаанаас авсан? Танаа яамдраа чи уучих гэдэг чинь 11 дээр уулзах тийм гэж. байгаа. Тэнд хялбар уулзсан шүү гэж. За баярлалаа. За дараагийн мөнх центр байна. За мөнх центр чи таасан байна. Чи тэр нөгөө гадаад харилцааны яам дээр үүсэж байгаа асуудлууд дээр өстө тодорхой энэ дараа нэг юу гэж мэдээ шийдлүүд хэлцээ. Байна уу тий? За тэр яг тэр үеэр. За сайн байна уу? Нэгдүгээр эргэж ирсэнд баяр хүргэе. За. Хоёрт би бол одоо чи өдөр үед ингэж болоод байгаа. За. Энэ чамаас нэг хэдэн сараар ах ба. За. Гэтэ би залуу. За. 5 дугаар ангийн нэг охинтой, 3 дугаар ангийн нэг банттай. За. Тэгэд одоо улсын боловсролын байгууллагаас нэг 10 хэдэн жил 88-аас 2000 он хүртэл ажилласан. Тэрнээс хойш л одоо цалин цагаа баг. Багш байсан юм уу тий? За юуны багш вэ? Би 88 онд багшийн сургууль төгсөөд 93 онд багшийн дээд төгсөөд. За. Тэний 10 жил дунд баг хойж ажиллаад. За. Нийслэлтэй. Тий. Энэ 2 дугаар 10 жилд. За. Одоо шавнаар бол одоо их хурлын гишүүн сайд мэд хийгээл явж. За. Дөрөв цанд. За 2 дугаар суулж угнаас сайн суулж шүү дээ тий. Тэгээ яг би одоо энэ бас нэг хүүхдийн талаар ус уулзъя гэдээ одоо. За. 2 сарын өмнө танаа яамн дээр очиж тэр нэг угтах юунд нь хүсэлт гаргасан. Угтах үү. Өнөөдөр яг 2 сарын ойн болж байна л да. Та өнөөдөр энэ дуулзыг хоёулаа эзэж уулзах гэсэн бүүмт. За би харьцангуй бас одоо 14 хоног тутам тэр уулзалтуудыг зохион байгуулсан шүү дээ. Одоо манайх чинь бол манай яамч баг 7000 гаруй юу ирдэг юм байлаа шүү дээ тийм ээ. Гомдол санд одоо та 7000 санал хүсэлтийг 364 хоногт хуваагаад тэг нэг өдөр хэд гарч байна. Тэгээд тэрийг миний цаг дээр нэг хуваагаад үзээрэй зүгээр. Гэхдээ би нэг яаж байгаа юм биш үү? Одоо иргэдийн гомдолд яаж байгаа юу биш шүү. Юу шатыг тавиад би сурагчаас татаж байгаа мөнгөний асуудлаар ярих гэсэн юм. За. Одоо ингээд шинэ би 3 дугаар ангийн хүүхэд байна. 5 дугаар ангийн хүүхэд байна. 2 хүүхэд. Би өөрөө бол одоо хөгжлийн бэрхшээлтэй. Гүрвт байдаг хүн. За. Одоо манай эхнэр ажил хийж байна. Би 2 хүүхдээ хөргөж өгөх. Одоо гэрийн багш. Гэрийн тогооч хүргэлтээ ажиллана гэдэг ингээд гэр. Тэгэхээр бас эдийн засаг талаас бас зөв. Одоо тэг ямар хүүхдүүдээс ямар мөнгө татаад одоо ингээд сурах хүчиг гэдэг нэг юм ном энэс том ном байна. Дотор бол асуудалтай бас хэцүү. Тэр ном бол би миний зааж үзчихсэн номнуудаас бол учир дутагдaltaй. Тэгээд тэр номнууд нь шаардлага хангахгүй хэдгээр сургууль ба 92 дугаар сургууль. Тэгээд сургууль мургуулын цааш нь ярихлаар бас тэр багш бас дараалмаас захирал махрал нь бас жоохон яад юм л. За. Би одоо энэ өрөөнд 2 дахь боловсролын яамны сайттай уулзсан л та. Өмнөх сайттай ч бас уулзсан. Тэгээд тэр мөнгө авахгүй байх хэцүү. Авах хэцүү юм бас хэцүү юм л. За. Нэгдүгээр тэр төсөв мөнгө нь хүрдэггүй. Одоо сая хамгийн сүүлийн жишээг л тэр 20,000 төгрөг оруулаач. Зуны даалгаврын номны мөнгө. За. Засварын мөнгө гэдэг 20,000 хүүхд төрөөс. Тий. За. Тэгээ өгөхгүй байхаар гоо. Одоо нөгөө нөхөр 100 даалгаврын бол номын авна. Бас намар астай хангад оруулахын тулд засвар юм. Тэгээд бас ингээл шалтгаанаар зөндөө мөнгө авч байна. Би одоо өчигдөр одоо бид нар бол яамны зүгээс ч одоо бүх сургуулиудад чиглэл төргүүлээд одоо эцэгчүүдээс ямар нэгэн төлбөр одоо төвдийн төлбөрөд авахгүй гэж чиглэл төргүүлээд байдаг. Гэтэл харамсалтай нь яг энэ сургууль дээр одоо ингээд нэг ийм асуудлууд үүсэж байна шүү Гамбаттараа тий. Энэ бол нийтлэг шүү, ганцхан нийтлэг бид нар мэдээд байгаа. Тийм. Тэгэхээр одоо энэ дээр чи яг яа гэж байгаа вэ Гамбаттараа?
нэг хариулт өгөх үү? Одоо нэг бид нар чинь нэг юм юу гаргасан те 0.1 алан даалгавар гаргалаа тий. Тэрийг ярих гэдэг нь эсвэл өөр Тэрхүү сая нэг 6 сарын 8-нд сайтын тушаалаар баталсан А119 тоо тушаал байна. Энд тушаалын утга нь болохоор ерөнхийдөө сургуулийн одоо орчинд явж байгаа төлбөр мөнгөтэй холбоотой зохицуултуудыг зохицуулж байгаа байхгүй асуудлуудыг. За энэний жишээл бол нэгийн долоо тушаалтан дээр суралцагч эсвэлжтэй холбоотойгоор за ингээд албадлын шинжтэй ямар нэгэн төлбөрийг хүүхдээ сургахыг аргисан шийдвэр гаргасан байхгүй. Тэгэхээр одоо энийг бол одоо манай төрийн болон төрийн бус өмчийн аль хэлбэрийн сургуулиуд бүх сургуулиуд төрийнх гэхгүй хувийнх гэхгүй бүх сургуулиуд энийг баримтж чадах хэрэгтэй тийм. За энийг зөрчүүл яах вэ? Ямар хариуцлага, ямар санкцууд байна? Одоо холбогдох үйл дүрмж За жишээлбэл одоо удирдлагын зүйлсээ зохион байгуулалтаар авсан хураасан мөнгө удирдлагын одоо өсцөө бас. Энэ нийслэл дээр одоо ийм юмнуудыг хэрж байгаа юм. За яг энэ нийслэлийн улсын газар техникийн агчилын хэлээр ер нь 800 гаруй орлого ирсэн. Түүний 800 гаруй. Тийм. За. Үүний 200 гаруй нь одоо ер нь бол яг энэ хууль бүтээгдэхүүн боломжтой. За. Тэгээд сайтын 0.1 албан даалгавраар зөвлөсөн харсан 0.1 албан даалгавар зөвлөлийн тав дээр хичээлийн үйлдэл хийж байгаа холбоотойгоор хууль бус төлөвлөлт боломж авах гэдэг нь хэлсэн байгаа. Гэвч хоригдсан байдаг те наач хэрэгжихгүй. Тийм үстэй. Хэрэгжихгүй байна үстэй. Яг одоо сүүлд гарсан юм чинь хогны баяр маяг төчөөд яриад байгаа үстэй. Тийм. Энэ чиглэлээр ер нь бол тухай бүр гомдол бол нөхцөл байдлыг тодорхойлоод за зөрчлийн тухай хуулиар энэ бол холбогдох арга хэмжээг бол өмнө авч ирсэн тохиолдлууд байна. Энэ бол авч байгаа. Тогтмол. За ямар кейсүүд гараад тохиолдлууд гараад та нар яаж хариуцлагатай болчихсон? За ер нь бол нөгөө манай салбарын хэлтэй хэлцдээр ер нь бол яг энэ хууль бус төлбөрийн хангалттай холбоотой гомдлууд ирдэг. За өмнөх юунууд тохиолдлуудыг яриад гаач яг ингээд. Тухайн одоо яг ирж байгаа байгууллага болгон дээр нь зөрчлийн нээж тэгээд холбогдох эсвэл төлбөрийг буцааж иргэдэд буцааж олгох эсвэл үнэхээр зарцуулагдаад болсон тийм тохиолдлууд гарсан уу? Бага. Хандаа зөрчлийн хэлгээр хариуцлага тооцож байгаа. Надад тоо баримттай ярмаар. Ер нь юун дээр бол эхний арга жилийн байдлаар бол нийт хууль бус төлбөрийн хураамжтай холбоотойгоор 800 гарнаас 274 нийбэс дээр ирсэн. За. Цэцэрлэг дээр бол 100 гаруй мөрөгдөл гомдол нь яг юун дээр. Та тэр яг мөрөгдөл гомдлынх нь одоо мөрөөр бүгднгээс нь одоо юу яадаг юм уу? Арга хэмжээ авдаг юм уу? Авчаа. Тухайн бүр нь яг салбарын хэлтийн байцаагчнаар өөрсдөө хэрэг нээгээд прокурор техник тавьж байгаа гэсэн. Прокурор техник тавьж байгаа. Яг одоо ингээд бид нар бол хоорондоо ингээд бичих шидэлцээд за нэг сайдын тушаал гарлаа гэдэг нэг боловсролын газар руу хүргээд нийслэлийн боловсролын газар нь сургууль цэцэрлэгүүдөө хүргчээд одоо байна шүү дээ. Тэгэхэд л одоо буцаад 800 гаруй одоо юм гомдлууд гарч ирээд одоо энэ иргэн ч гэсэн өнөөдөр бас л ингээд байна. Одоо хүүхдээ намар нэг гайгүй ангид оруулахын тулд одоо өхөөсөөр авах байхгүй байна. Хүүхдээ зуны даалгаврын тасалчихгүй тул тэр 20 мянган өхөөсөх аргагүй сонголтгүй болчиход байна. Одоо групптэй тийм ээ одоо өрхийн орлого бага. Одоо хоёр хүүхэд зэрэг сургууль сурж байна. Ингээд одоо гинтийн ингээ мөнгө татаалах тул амьдралд одоо нэлээд дарамттай байна л гэж ярьж шээ. Зөв биз дээ. Энд чинь ганцхан энэ хүн чинь өөрийнхөө юуг илэрхийлж байгаа биш. Нийтлэл шүү дээ. Энэ бол нийтлэг ингээ бидний ингээд хамар дор бидний одоо ингээд болж байгаа нөхцөл байдал чинь энд байна шүү дээ. Тэгэхээр бид нар биенээсээ нэг тийм сүртэй тайлан нэхэд одоо нэг гой болцсон юм шиг ингээд тандаад иж болохгүй шүү дээ. Гал нь амьдрал дээр яг энэ иргэдийн өмнө байгаа асуудал өргөс авсан юм шиг л алга болж ижил бид нар одоо чөлөөлөгээд байгаа шүү дээ. Иргэдийн дарамтаас чөлөөлөгээд байгаа шүү дээ. Хууль ус одоо энэ төлбөрүүдээс чинь чөлөөлөгээд байгаа шүү дээ. Тэгэхээр одоо яг ингээд бодиттой ажил юу болж байгаа гэдэг л чухал байгаа даа шүү дээ. Тийм. Би одоо энд нэг тийм сүржигнэх гэж ирсэнгүү, дүр эсэх гэж ирсэнгүү, тийм ээ одоо бодиттой асуудлууд яг юу вэ? Асуудлууд дээр ямар шийдлүүд байна гэдгээд ярьж байгаа. Гэхдээ нэг хүний хувийн одоо хүсэлт биш, яг тухайн одоо салбарт хэсэг одоо хүмүүсийн эрх ашиг өндөрж байгаа асуудлуудыг зөвхөн хамтраад шийдэл гаргаад явал гэж байна шүү дээ. Тийм бас хэцүү юм лээ бас. Тэр нөгөө засварын мөнгө гэдэг нь суудгуул юм шиг л төсөлтөө би. Одоо тэр чинь сургуулийн засвар үйлчлэгээний мөнгүүд чинь бол одоо тухайн сум аймаг дүүргүүдийнхээ төсөв дээр бид нь суулгаж байгаа шүү дээ. Тэрний хамгийн гол нь өнөөдөр хүртээмжийн асуудал амарчгүй болчиход байгаа нэг тийм л нөхцөл байдал байна. Тэрнээс ч одоо бид нар яаж бүх сургууль цэцэрлэгүүдийг нь засвар хийхдээ эзэгчүүдээс мөнгө татгсан юм байж болохгүй зүйл гэж. Одоо боловсролын ерөнхий газрын дарга сууж байгаа нь та нэг байр суурь илэрхийл одоо ямар арга хэмжээ авах гэж байна гэдэг.
энэ тийм дүргээ тэгээд иргэдийн урилганд санал хүсэлт одоо жишээ нь боловсролын ерөнхий газар дээр бол 141 санал онцлоод он гарснаас хойш ирсэн байна. Тэгээд энэ бүгднгийн одоо үнцэд холбогдох одоо шийдвэрийг тайлбар өгөөд хаасан биш. Араас нь дээр авч тухайн мэргэжлүүд бол яг иргэдтэй уулзаж ярьж энэ шийдвэрүүдийг зэгцэлж байх ийм чиглэлийг зүйлийн одоо мэдээллүүдийг гаргаж авч байгаа. Цаашдаа яг боловсролын энэ сайдын 119 тушаал гарсан таад болохоор аймаг дүүр нийслэлийн боловсролын газрууд дээр бол энэ одоо төлөв хураамжтай холбоотой асуудлуудыг араасны санал онолыг одоо нэгтэлж холбогдох мэдээллээр ингэж бид За тэр 92 дээр та нар очиж ажил ойлгосноо. 92 дээр. Би тэр сургууль гэж бас яагмар байна. Гөө яг зөв наач ганц сургууль гэж асуудал биш. Ингээ нийтлэг хин нэгэнд нь сигнал өгч ээж одоо надад чинь жаахан санар сэрэмж авдаг болсооч та. Манайхан чинь бол ерөн л нэг тийм би одоо ингэж хэлснээр нэг би бас гөө таны хүүхдийн одоо шүглүүлээсэн мөртөө нөгөө эсрэгээрээ нөгөө сургуулийг бас би таны одоо шүглүүлэгч эрх ашигыг хамгаалах тухай бид нар хуультай болсон шүү дээ. Тэр чинь хэрэгжихгүй л байгаа байхгүй. Тэгээд энэ хамгийн гол нь тэр сургууль очиж янгууд нөгөө хүүхдүүд чинь бас яагаад гэвэл би одоо бас урд нь энэ миний 2 дахь хүүхд одоо 3 дугаар ангийн аутизмтэй тэрийн 1-р ангид орт нь мэдээгүй цэцэрлэгт байхад нь мэдээгүй тэр уулын цэцэрлэгт л онцлох юм л би одоо сүүлийн 3 жил энэ асуудлаар явж байна л да. Тэр асуудлаар энэ өмнөх тэр сайд байсан гэх нөхөртөө уулзсан энэ өрөөнд. Тэгээд яаж байгаа бидний хүүхдэд туслах багш яа гэдэг бүтэн жил хөөцөлдөж баг буцаад нэг туслах багш өнгөрсөн 9 сарын 1-ээс тэр ангид нь ажилласан. Тэгээ энэ хүүхдүүд бол айгүй их байдаг юм байна. За аутизмтэй хүүхдүүд. Тий. Далсан хүүхдүүд. Даадтай би чинь манайхад би сургуульд орчоод мэдчихэв. Тэгэхээр одоо бид нар чи ингэж байна шүү дээ. Таны алдар чи юм лээ? Эрдэнэбаатар. Эрдэнэбаатар. Одоо ингэж юу гадаг байна шүү дээ. Бид нар энэ жил энэ хичээлийн шинэ жил ихэд сургууль суурилсан цэцэрлэг суурилсаад эрт хэлрүүлэг гэдгийг хийгээд байна шүү дээ. За энэ бол аюул чухал юм байна. Тэгэд одоо 5 настайд нь тэгээд 1-р ангид орж ирэхэд нь тэгээд 5-р анги, 9-р анги, 12-р анги дээр нь одоо ингээд бид нар эрт хэлрүүлгийн тогтолцоо нэвтрүүлье гэж. Энэ бол одоо хамгийн чухал асуудал. Ер нь л одоо бид нар энэ тэрцсэн энэ аутизм, дауны одоо хөгжлийн онцлогтой хүүхдүүдийг бол аль болох эрт илрүүлэх юм бол эн чинь бас шийдэж болдог, дэмжиж болдог, сургаж болдог, хүмүүжүүлж болдог асуудал юм байна шүү дээ. Энэ бас эцэгнээс ойлгохгүй зөв. Над чиг ойлгох хүн бас ховор юм шиг байдаг. Би өөрийгөө магтчихсан. Тэгээд ханаа том өрөөнд эмнэлэг төжүүлээд хөдөлгөөний хам шинж гэж хэлсэн. Тэгээд симүүдд очиж үзүүлээд идэвх анхаарлын юм болоод явандаа гай болно. 2 жил болоод өнгөрсөн жил би эрүүл мэндийн яам дахиж гомдол гаргаад хүүхд энэ онцд нэргэлж байна. Ахад бүр нэгэн том юугаар үзээд бүр нэг тэр Туркийн юу ч юм адаас юм үзээд танаа хүүхд юм байна гэж хэлсэн. Тэгэд би 2 жил алдчихж байгаа байхгүй. Тэр 1-р ангид нь зөв онцлцсан бол тэр эмчилж байгаа юм би бас аргаа болоод явахгүй. Бас одоо энэ талаар иймэрхүү юу эцэгхэн тэр хүүхдээ яхахтаа бол хөшүүн хориг байдаг юм. Манайхан чинь өвчин гэж боддог юм байна. Яг ойлголт би бол ихлээр өвчин гэж бодчихсон бол сая ингээд ингэ явсаар очиод эмгэг болж байгаа юм чинь. Тэгээд манай хүүхдүүд зүг зүгээр чи ингэлээ гэж 1-р ангид нь багштай нь бол бас нэлээд өрчлөлттэй байсан. 2-р ангид нь багшуудтай энэ ойлголцсон. 3-р ангид бол эрс сайжирсан. Тэгээд энэ хүүхдүүд ерөөсөө нэг иймэрхүү маягийн хүүхдүүд нэг ангид 4-5 байдаг юм. За улсын хэмжээнд нэг 40-50 мянган бүлэг байдаг юм. Тэрийг 4-5-аар хөгжүүлээд бас овоо тоо гарч ирнэ. Тэгэхээр энэ маань 10-20 жилийн дараа бидний нийгмийн бүтээх усуд болж бойж учраас энэ дээр дөрвтэй анхаараасаа гэж боловсрол юм. Энэтэй холбоотой нэг өөрөө чи үед гарсан юм уу өмнөх сайд үед гарсан юм нэг юм багштай ажиллаж байгаа нэг цалингийн хувь хэмжээ. Тийм. 10% өмнө байсан одоо 5 ч байсан адилхан, 2 ч байсан адилхан, 1 ч байсан адилхан 10% өгөх юм бэл. Би тэр тушаалыг чинь одоо тоог нь өнөө хөлөө интернетээр тэр нэг юу зохицуулт байгаад байна шүү дээ. Тэр манай хүүхдийн ангид болохоор 2 байна. Нэг нь бол миний хүүгээс бүр аймаар. Тэгээд тэр багш чинь нөгөө цаана байгаа 43-таагаа яаж ажиллах вэ? Наа нөгөө тэр 2 нөхөр шүү дээ. Тэгэд нэг туслах багш ажилладаг. Тэгээд нөгөө багш 10% л авч.
Хэрвээ тэр ингээд 5 байвал яг уу. Ачаалтаа нуйлдуулсан тий. Тэгэхээр тэр 10% чинь зөв. Ерөнхийдөө хавтгаар болоод яг биш тийм ээ. Ажлын цэвэр ачаалтаа, цагийн ачаалтаа уйлдсан. 5 байвал 5-аар нь бодоод өгөх. Наад чинь зөв санаа. 10 байвал 10-аар нь бодоод нэг байвал нэгээр нь бодоод тэр багшийн ажил бүр хөндрүүлж байгаа байхгүй. Ер нь бол одоо яг энэ аутизмтэй энэ даавны болон энэ хам шинжүүттэй энэ хүүхдүүдийн эцэг эхүүдийг бид нэр их сайн дэмжиж байгаа шүү дээ. Эцэг эхчүүд өөрсдөө одоо энэ дээр бас энэ сургуулийн туслах багш хэл засалч хөдөлгөөн засалч одоо болж сурах хэрэгтэй. Бидний боловсролын зээлийн сангаас ч одоо бас нэлээд хэдэн яг энэ хөгжлийн онцлогтой ялгаатай хэрэгцээтэй хүүхдүүдийн эцэг эхчүүд дасран хамгаалагчдыг ч бас дэмжсэн юм бодлого хийгээд байна шүү дээ. Одоо бид нар чинь Улаанбаатар хот чинь нийт 7 дэмжих төв бүр хавсарсан одоо бэрхшээлтэй хүүхдүүд шүү дээ. Сургуульд явж чадахгүй байгаа тийм цэцэрлэгт явж чадахгүй. Бидний бол одоо 7 төгөр одоо 700 гаруй байна тийм ээ 700 гаруй хүүхдүүдийг одоо бас ингээд тэр нэг сонсогдсон байдаг танаа яам гэрэл гэдэг эрүүл мэндийн яам гэрэл гэдэг нэг биш хөдөлмөр нийгмийн хамгааллын яам тийм байгаа. За тэгэхээр бид нар бол аль болохоор бүр одоо тусгай сургууль гэхгүйгээр одоо илүү тэр тусгай сургууль жирийн сургуулийн дундх одоо тийм зөв хөвлөрүүд юу ах вэ гэдэг дээр бас сууж байгаа. Тэгээд та бас ингэмээр байна. Бид нар чинь 3 сайтын уулзалт 3 сар тутам хийж байгаа шүү дээ. Та бас тэрэндээ дараагийн уулзалтан дээр ирмээр байна. Эрүүл мэндийн сайд, боловсролын сайд, гэр бүл хөдөлмөрийн хамгааллын сайд гуруулаа сууж агаад яг энэ асуудлуудаар одоо бид нар ярилцаад тэгээд дараагийн 3 сард юу их үү гэдэг ажлаа төлөвлөөд 3 сайтын тушаалуудаа шинжилээд явдаг юм байна. Би түрүүн бас гэр бүл хөдөлмөрийн хамгааллын сайд байхад бас энэ ажлыг үргэлжлэжсэн. Одоо ч гэсэн энэ ажлууд ингээд үргэлжлээд явах юм боломжтой байна. Дараагийн уулзалтан дээр энэ хүнд урилга өгөөрэй тий. Уулзах зохион байгуулалт мэдээ нэ санах уу. За тэгээд чи юм байна. За өөр би нэг хоёр юм хэлчихье. Тэгээд энэ сургалтын арга маань миний нэг 30 жилийн өмнө 30 гаруй жилийн өмнө үдчихсэн юмар л нүдчихэв. За одоо өөрчлөгдөнө. Одоо бол хөтөлбөр өөрчлөгдөнө. Одоо энэ жил 1-р ангиас бид одоо тэгээ ном чинь бас тийм сонирхолтой биш юм. Одоо маш сонирхолтой болно. Та энэ жил 1-р ангийн одоо хүүхдүүдийнхээ сургалтын багшийн номыг хичээлийг 2 жилийн зайтай 2 нөхрийг ингээд мэдээд энэ та бид нар хоцрогдсон байна. Хоцрогдсон байна. Яг одоо тэр юмар чинь явж байгаа. Та бидний цаг үеийн одоо нөгөө юугаар үеийн хүүхдүүдийн хөтөлбөрөөр тийм ээ багшийн арга зүйгээр сургуулийн орчноор одоо явахгүй. Харин энийг өөрчлөлтөөр юм хийх. Энэ одоо ингээд хөтөлбөрийн шинжилэл гэж одоо бид нар чинь гэрте ойрхон сургууль хамгийн сайн сургууль гэдэг одоо нэг яриад байгаа биз. Би яг тэр гэрт нь ойрхон дээр явуулж байгаа. За тэгэхээр гэрте ойрхон сургууль хамгийн сайн сургууль яаж болох юм бэ гэхээр энэ чинь зүгээр нэг өдөр болчихгүй. Тэр хөтөлбөрөө зөмөрөө шинжилээ. Тийм ээ хөтөлбөрөө шинжилээ. За хоёрдугаарт нь энэ багшийн арга зүй, энэ багшийнхаа ур чадваруудыг багшийн асуудлуудаа нэг жаахан зэгцлээ. За 3 дугаарт нь нэг хүүхдийг сургаж байгаа энэ хувьц зардлуудаа жаахан зэгцэж байгаа. Тэгээд би тэмдээ сонссон. За тийм. Тэгээд ингээд үнэлгээнийхээ одоо хуурамч дүнгийн үнэлгээ. За ингээд дижитал сургуулиуд хамгийн шилдэгүүдэн сургууль цэцэрлэгүүд удирдах хамгийн сүүлд нэг хэлчих юм байна. Одоо ойлгон унших гэдэг асуудал дээр одоо манай хоёр хүүхдийн ангийн хүүхдүүд маш тут. Үнэн. Тэрийг би тэгээд их богино сэдвүүд хүүхдүүд өөрсдөө хөөх юм зохиож байна. Миний одоо ээж одоо 92 дэх өгшин 4 сарын 13-нд бурхан болоход миний охин 10 настай охин 8 мөр шүлэгдсэн. Би тэрийг хагаад бүр гайхсан. Тэ ямарсан чи яасан гэсэн чи нэг заримдаа их амархан байсан, заримдаа хэцүү байсан. Би цаасаа ингэж аваад хаяад бицээр хийж 8 мөр шүлэгдсэн. Тэр эмээгийн тухай. Тэгэхээр хүүхдийн зохиосон одоо хүүхдүүд одоо ингээд багшин даалгавар тавьж байгаа үлгэр зохиосон үнтэй адилхан гэдэг. Тэг үлгэрийн өөрт нь сайхан яриад өгөхөд тэр чинь өөрөө бас нэг өөр маягаар үлгэр өгчөж байгаа. Тэр чинь одоо тав дээр бол уншаад тэрийг нэг ойшоо. Үеийнх нь бол тэрийг хүлээж авна. Тийм учраас тэр хүүхдүүдийг тэгээд яасан тийм уралдаан зарладаг ч юм уу яадаг ч юм уу тийм хөөрхий юмнууд ягаад тэр өөрөөсөөс нь гарсан юмыг өөрөөсөө уншвал тэр их сонирхолтой юм болно. Тэр нь зурагтай. Зурагтай байвал тэр юм. Би одоо тэр нэг аутизмтэй нөхрийг сурах гэж бас эргээл багш болж байна л да. Хэрв над чиг тэр багшаа байгааг бол тэр хүүхдүүд миний та одоо тэр наад туршлагаа түгээн дэлгэрүүлэх хэрэгтэй шүү дээ. Харин тэгээ яг тэр асуудлаар аутизмтэй хүүхдтэй аав ээжүүд яг хүүхдтэйгээ яаж цаг зарцсан яг яах ёстой вэ? 4 сард тэр өдөр нь болоод энэ Чингис бас нэг
гадаад дотоодынхан Америк хаанхаас ч бас энд хэмтгээс баах усууд ирээд аутизмын холбоо над юу байгуулаа би тэрэн дээр бас өөрийнхөө мэдчих чаддаг юм хэлсэн. Тэгээд зарим нэг нь холбогдсон, зарим нь холбогдоогүй. Саранхуу энэ үнтэй бас уулзаж тийм ээ. Яг тэр үнтэй нэг биш удаа уулзсан. За. Тэгэхээр энийг би бол одоо энэ дороос ингээ яагаад гэдэг. Дээрээс нэг сайхан бодлого болгоод нэг ажил болгоод тэгээд тэнд мэдэхгүй чадахгүй уусууд хэрэг болов хийн дээ тустай. Таныг ер нь одоо бас яг энэ ажил руу гар бие оролцоолмоор юм биш. Багш хүн. Хүүхэд нь бас хөгжлийн бас онцлогоо ялгаатай хэрэгтэй. Өөрөө бас одоо бас ийм хөгжлийн бэрхшээлтэй маягийн групптэй байгаад байгаа багш юм биш үү манай тий. Тэгэхээр та одоо бас яг энэ сургалт руу сайхан оролцсон. Тэгээд бид нар бас танд ийм боломжуудыг гаргая. Тэгээд одоо энэ туршлагуудаа сайхан хуваалцсан байна шүү дээ. Тийм ээ. Одоо тэр бүгдийг одоо энэ уншаад тэг ахлаар хийжээс тэгэхгүй. Тэр багш сая зуны даалгавар өгöd жилийн 4 өдөр гэсэн юм уншуулаад тэгээд нөгөө нөхрийн чинь ахлаар нөгөө нөхөр чинь өвлийн дараа юу гэдэг, хаврын дараа юу гэдэг, энэ дараа юу гэдэг гэхээр хольж утгаад мэдэхгүй байгаа байхгүй. Одоо энэ 4 ингээ ээлж солигдож явдаг гэдэг юм. Тэгэхээр аргаадаа би нэг 4 өнгийн шааруулдаг. Дээр нь макрар өвөл хавар том монгол бичээд нөгөө нөхөрч өнгөөр нь тогтоочихсон шүү дээ. Тэнгүүд нь сүулдэ ойлгонгуудаа нэг өнгийн шаарн дээр нөгөө 4 хичээд тэгэхээр нөгөө нөхөр чинь яг ч тэрийг унших болж байгаа шүү дээ нөгөө. Тэгээд нөгөө одоо өөртөө чөлөөтэй хэлдэг гэсэн. 5-ын дараа 100-ны дараа ингээд ийм юмнуудыг хийвэл болно. За тэгээ энгийн байтугай тэр юутэй хамааралтай хөгтөж сурахаар биш. За тэгээ би ярих юм бол зөндөө гадаа зөндөө юм байна. Учраас уулз цаг аваад нэг уулз. За болоо зохион байгуулалт болно. Тий. Ирэн чинь. За. За. Баярлалаа. Амжилт. За. За нэг хүний уулзах цагийг өсөж яхан цаг би яач юм бэ? Тогтохгүй. За ийшээ суцгаач. Энэ сандал тавьж өгöd дээ. За сайн байцгаана. За цаг багнаа хүн олон байна тийм ээ. Тэр аюул шууд ажиллана. Ер нь бол баярлаа гэж хэлж ирсэн. За. Бид нар герман сургууль дооч шилжүүлгийн эцгийн төлөөлөл. За. Тань хандаж албан бичиг явуулаад боловсролын одоо харьяа байгууллагууд дооч шилжүүлгийн сургуулийн хэд хэдэн яг зарчмын манай төрийн нарийн бичгийн дарагтай уулзаж яасан юм шиг байлаа шүү. Шийдлүүдээ ирсэн юм шиг байлаа тийм. За. Тэгээд тэн дээрээ бид нар өөрсдийнхөө хариуг авч чадсан. Таны гаргасан сүүл гаргасан тушаалтай холбоотой энэ тушаалыг хэрэгжүүлж ажиллаарай гэдгээр одоо бид нар танцсан албан бичгийн дээр хийж өгсөн. Албан ёсоор татварлаа. За одоо л зөвхөн яаж ажиллаж зохион байгуулах гэдэг вэ? Яаж ч тэрний дараагаар нэг зүйл тохиолдсон. Бид нар цуг ингээд одоо эцэгхийн төлөөлөл хэмцээ явуулж байсан манай нэг төлөөллийн хүүхдийн сургуулиас хөрс. Яг гэвэл ямар яг гэж байгаа чи эцэгхийн төлөөлөл манай сургуулийн нэр хүлээ талдлаа үйл ажиллагаа. Бид нар асуудал хэрэгтэй ямар асуудал ирсэн гэхээр тэнд ажиллаж байгаа багш нарын цалин аяга баг. Бид нар зөв чиглэлээр жил болгон тэр чинь хувийн сургууль лөө. Хувийн сургууль. За. Тэнгүүд түрүү жил 2 сая байсан. Тэнгүүд багш нар 150 мянган төгрөгийн цалин нэмэгцээ. Бид нар ингээд та нараас мөнгө цалин нэмэх гэж хэлэх юм. Төлбөрөө нэмээд бид нар яг үндс нь юм байдаг. Бид нар маш дарамтнд ажилладаг. Тэнд үйлдвэрчнийхээ одоо эвлэл байхгүй. Яагаад гэвэл үйлдвэрчийн хийнгүүт тэр багшийн ажлаас сална шүү дээ. Тийм асуудал ирсэн. Багш нар асуудал амар хүнд. Аги дарамтнд ажилладаг. Тэрийг ингээ яриад тамирын үйлдвэрчний эвлэл байхгүй юм байна. Ингээ багш нарыг зөв цагтаа ажиллуулах хэрэгтэй. Сургуулийн хоол болохгүй байна. Сургууль дутуу. Яагаад гэвэл багш нартай муудаад багш тогтоогүй байдаг. Тэнгүүд чамаас хэмхэн заахаа олчих юм. Тийм болохоор бид нэр ингээд оюутан шиг ажиллаулчихдаг. Тэгээд бид нар болохоор зах зээлийн үнээр төлбөрөнд төлчихдөг. Таарчмууд эцэгхүүдийн төлөөлөл. Тийм бид нар сонгогдсон төлөөлөл байхгүй. Тэнгүүд тэнд дотор сонгогдоог өөрсдийг хүндээ. Бид нар ингээд бид нар сая энэ асуудлаар бид нар эцгийн төлөөлөлтөг юм ийцэн. Тэнгүүд одоо манай хүүхдээ ингээс хичээлээс нь шууд тэр чинь монгол хэлний шалгалттай өдрөөс нь дараа нь 2 хоногийн дараа нэг хоногийн дараа нөгөөдөр нь математикийн шалгалт болох өдрийн өмнө ингээд танаа хүүхдээ ингээс сургуулиас аслаа хамтран ажил боломжгүй яагаад гэвэл чи ингээд тэр одоо тэр хүүхдээ ирэх шиг зөрчигдсөн байна шүү дээ. Та нар яах гэж байна? Тэрийг яах вэ? Тэр ийм хэлбэр удаан болдог. Босоо тайлбар хэлдэг. Окей.
За яг яг process гэх нь одоо энэ одоо сая л яаж байгаа. Ингэж болдго юм уу? Энэ нь болохгүй. Тэгэхээр хүүхдээ их юм байцаач болон салбарын хэлтэй байцаач нарыг өгч яваасаа холбогдох арга хэмжээг судалж үзэж арга хэмжээ авна гэсэн. Маш их яалтаа. Өнөөдөр ойлгосноо тий. За. Энэ удаа дараа болдог. Тэрэн дээр одоо жаахан юу сануулга өгдөө. За энэ их хүүхдийн ирэх ашгийг одоо өчтөр бас надлаа нэг эцэг гэхээрээ тэр Улаанбаатар International School сурч байсан хүүхдийн багшаа шөмжилсэн гэдэг үндсэндээ сургуулиас нь одоо хөөгөөгүй. Гэхдээ төгсдлөө одоо захимаар сур. Гэхдээ сургуулийнхаа хаалгаар хизээж бити орж ирээрэй гэсэн тийм зүйл хэлсэн юм биш. Тэгж хүүхдээ ирэх нь алдаж болохгүй ш. Тэр чинь хүүхд чинь сургууль төгсөж байна. Ангийнхантайгаа уулзах хэрэгтэй. Бас нартаа талархаад байх хэрэгтэй. Тэгэхээр сургуулийн хашаалуу орж болохгүй гэдэг ч одоо яг юм шиг. Ойлголоо. За ийм асуудлуудад энэ ер нь хувийн сургуулиудын одоо энэ дураараа ашиглаж байгаа энэ асуудал дээр одоо биднээс төр гэж байгаа бол чиглэх хэрэгтэй шүү дээ тий. Ингээд нэг юм тий. Тэр нь болов гэж байсан. Энэ хоолны чанар муу байна гэж хэлэхэд шууд хөөдөг гэсэн үг. Одоо ийм байж болохгүй шүү дээ нэг тий. Хэрэг тэгэх юм бол одоо бид нар тодорхой эн чинь төрөөс тавьсан шаардлагын дагуу ажиллах хэрэгтэй шүү дээ. Бүр чинь үндсэн хууль дээр ер нь тийм байна шүү дээ. Төрөөс тавьсан шаардлага биелүүлсэн хувийн сургууль ажиллаж болно. Шаардлага хангаж дундаа нэг хувийн сургуулиудын холбоо гэдэг төлөөлөл. Тийм. Бас дамжуулаад та бүхэн тэгсэн. Бид нар бол хамтарч ажиллаж байгаа. Үнээр цагаан болсон шийдвэр гарсан. За амжилт хүсье. За өнөөдөр тэгээд та нар энэ ягаад эргээд хариуг нөгөөрөө тий. За. Нөгөө нэг юу гайгүй нэ бангаар оны ирсэн. Юу болж байна? Манай орч юм шиг байна. За сайн байна. Сайн байна уу? За сайн байна. Нэг багш нарын асуудлаар нэг багш нарын нэг хохирсан асуудлаар төлөвлөж байгаа. Багш нарын хохирсан асуудлаа. Тий. Энэ одоо за та бүхэн яг нарийн ширээ мэдээллийг бол нийслэлийн төмөрдөн байцаах дээрээс ерөнхий хохирогчтойгоо тоогоол авчих боломжтой. Бас нөгөө мөрдөн байцаалтын хамаагүй бас нөгөө тоомоог хилээд ээж болохгүй байна. Гэхдээ ерөнхийдөө бол нэг 1000 гаруй багш нар байгаа. Нөгөө форумч дипломтой. Биш. Энэ болохоор нөгөө ерөнхийдөө нэг гэрээгээр халахвчилсан залилан маяг ингээ багш нарыг орон сууцч болно. Тийм. Энэ бол таны маш сайн мэдж байгаа нэг асуудал байна. Тэгээд нэг тантай ямар ч хэсэг нэг бичиж уулзах гэдэг ерөөсөө чадахгүй юм байна. Тэгээд өнөөдөр танд энд ажиллаж байгаа хэрэг ингээд ямар ч хэсэг зориод ороод ирлээ. Та яг энэ асуудал дээр одоо яг энэ багш нарын боловсролын одоо багш нарын энэ хохирсон асуудал дээр нэг анхаарлаа. Одоо тоон 1000 гарцсан уу тийм? Яг нарийн тоог нь бол танд бас хэлж болохгүй байна. Бид ямар ч хэсэг энэ улсын төмөрдөн байцаахын дэд туранд хурд тулах сарн хэмээн сарн тэгээд сарн туул гэдэг Монголын багш нарын шин зүүн зөвлөлт гэдэг төрийн бас байгууллага. Энэ чинь түрүү намайг түрүү чи удаа сайдаар ажиллаж байхад энэ хүмүүс орж ирж уулзчихсан байхгүй. Тэгэхээр би хэлжсэн. За наад чинь бол одоо сарн туул багшаа ийм ажил хийж болохгүй шүү. Наад чинь бол цэвэр одоо нэг пирамид одоо нөгөө юу вэ шүү. Нөгөө сүлжээ одоо тийм ээ. Тэгээд ийм байж болохгүй. Би өөр анхааруулад тэгээд сүүлдээ тэд нар чинь миний өрөөнд орж ирж уулзсан баг зураг мурга тавиад цайдан баг дэмжиж байгаа маяг юм яриад тэгээ олон багшараас бас энэ дээр угаасаа зураг нь байгаа угаасаа бүр ингээд салбарынхаа сайттай уулзлаа бид нар дэмжиж ажиллаж байгаа. За тэр дээр өстө миний амнаас нэлээд тийм үг үсэг гаргасан. Энийг би бүр яг боддоор нь ингээд хараад намайг бүр ингээд орж явах ээж маань боловсролын байгууллагад 40 жил багшлаад гавьяанда гарсан юм Ахмад багш байдаг. Ээж маань одоо яг энэ асуудалд орооцолтой тохироод бас урьдчилгаа. Тэгээд энэ асуудлаар ингээд хөдөлж явж байгаа даав маань энэ компани офисын хайж явж байгаа даав маань аварт ороод өнгөрсөн. Энэ аавд дүүрэх даав. Одоо нэг тийм актер юунууд гарсан юм. Тэгээд энэ дээрээс ерөөсөө ганц надад ч гэх юм байхгүй маш олон улсуудад ингээд энэ дээр зэрэгцэн нөгөө бүх юунуудаа яасан тийм ээ мэдээлэлүүд. Тэгээд яг яаж байгаа вэ өөрөө нэг яадагтай мэдээлэл өгдөгтэй. Гэтэл энэ байгууллага болохоор ингээ манай юу гэж бид нар мэдээлэлгүй ш мэдээлэлтэй байгаа. Хотгонбот баг бол хүлээж авч уулзсан. Бид хоёр бол өмнө уулзаад за одоо энэ орон сууцны залилангаар бол 1700 орчим багш. 1700 гэсэн. 200 орчим эрүүл мэндийн ажилтан эмчнэр байгаа юм лээ. За хөрөгчийн төлөөллүүд бол эрүүл мэндийн яам, хууль зүйн яам,
За цагдаагийн ерхий газар холбогдох бүх байгууллагууд хандаад явж байгаа. За сайттай уулзах хүсэлтийн дагуу хүлээж авч уулзаад нөхцөл юмнуудыг тодруулаад төрийн нарийн бичгийн дараагаас цагдаагийн ерхий газар руу энэ залхих гэмтэргийн шинжтэй боловсролын сайд, боловсролын яамны нэрийг барьсан юм зүйл болсон байна гэдэг албан бичиг бол хөрвүүлсэн. За тэгээд холбогдох хохирлыг дүрмэн шуурхаа барагдуулах энэ процесс дээр нь яралтай ажиллаач гэдэг хүсэлтийг бол хөрвүүлсэн байж байгаа. За мөн одоо төрийн нарийн бичгийн дараагийн зүгээс бусад орон сууцны дэмжлэг нөхцөл байдал одоо үнд нөхцөлд орсон байгаа энэ багш нарын асуудлыг бол анхаарч ажиллах талаар нь бол бас уулзалтын зохион байгуулахаар ажиллаж байгаа юм процесстэй байна. Тэгээд энэ асуудал дээр сайтай нэг ажлын хэсэг ерөнхийдөө байгуулаад өчтөө ажлын хэсэг байгуулаад яг энэ хохирогч одоо энэ олон мянга гаруй багш нарын асуудлыг бас нэг энэ чинь нэг компанитай холбоотой асуудал. Нэг компанитай тэгээ Монголын багш нарын шин зүүн зөвлөлт зовоон хөгжил үндэсний нэгдэл гэж юм биз дээ тийм. Тэгээд энэ төрийн бус байгууллагатай ингээм хамтарсан. Тэгээд тэр төрийн бус байгууллага нь болохоор дандаа багш нар өөрсдөө тэгээд яг сургууль дээр нь очиж ингэж яриа таниулга хийгээл танилцуулга хийгээл зургатан дээр нөгөө одоо байрныхаа нөгөө нэг барилга юм баригдах байгаа гэж яриа таниулга хийгээл энэ чинь цэвэр одоо зайлшгүй байна. Ингээ гэрээ игээд ингээ оруулчихсан. Тэгээд одоо энэний араас ингээ багш нар нийтээ 6 жил үзэлж байна ерөөсөө шийдэл байхгүй ямар ч хариу байхгүй. Тухайн үеийн 10 сая төгрөг одооны 6 жилийн дараах 10 сая 2 бол тэнгэр газар шиг ялгаатай болчихлоо. Хамгийн багадаа л нэг 10 сая. Тэгээд тэрнээс дээш За энэ тэр төрийн нарийн бичгийн дараах бас юу прокурорлоо юу болсон юм байна. Тэгээд ер нь бас нэг уулзах зохион байгуулах гэж байгаа юм шүү дээ. Тэгээд шаардлагатай уулзмуудад ажиллаж тэгээд эргээгээ тантай нэг бичлэн нэг уулзалтад нэг асуудлыг бас нэг ярилцъя. Болж байна. За та тэр асуудлаа тэгвэл төрийн нарийн бичгийн дараахтаа бас уламжлаад тэгээд надад бас нэг тоглоод. За баярлалаа. За баярлалаа. За нэг апостол за оролцох юм мөн санчиртай хамт оруулаад. За мөн санчиртгаа та наашаа суу. За гадаад харилцааны яам. За хурж ирээд нөгөө юунуудаа ичгээ. Ийм асуудлууд үүсээд одоо ингээд би ч өөрөө олж би ч танилцсан шүү дээ. Надад нэг компьютер дээр танилцуулдаг байсан залуу юм байна тийм. Яг бол. Тэгээд сайн байцгаана уу. Гадаад харилцааны яамны консулын газраас амжилттай татшаа оролцож байна. Тэгэхээр манай гадаад харилцааны яамнаас одоо сүүлийн үед бол хамгийн ихээр одоо үзүүлдэг үйлчлэх юм нь бол апостил гэрчлэгээ гэж үздэг. Та хоёр одоо бас яг энэ апостил гэрчлэгээний талаар яаж байгаа үгүй юу? Авах гээд одоо очир зогсож байгаа нөхдүүд үү тий. За. Тэгэхээр товчхондоо бол апостил гэрчлэгээ гэдэг нь Монгол улсын төрийн байгууллага олон нийтийн байгууллагууд за одоо тэр дундаа сургууль, банк ч гэдэг юм уу те ийм байгууллагуудаас гарч байгаа баримт бичиг, лавлгаа тодорхойлт гэрчлэгээ гэдэг зүйлсийг олон улсад л одоо хэрэглэх боломжийг олгодог ийм гэрчлэгээ байхгүй. Тэгээ энэ манай апостил гэрчлэгийг одоо авахар ирж байгаа үйлчлүүлэгчдийн одоо нийт бараг 70 орчим хувь нь энэ бол оюутан залуус байдаг. За тэр дундаа бол яг ерөнхий боловсролын сургуулиуд төгссөн одоо сурагчид гадагшаага одоо гадаадын ихтэй сургууль суралцахаар ирэхдээ одоо энэ өөрсдийнхөө 10 жилийн хацтаач гэдэг юм уу. За эсвэл одоо магистрийн төвшөнд суралцахаар явж байгаа одоо Монгол улсын одоо оюутнууд маань бас одоо өөрсдийнхөө одоо диплом тэр бичиг баримтуудаа баталгаажуулахаар ирдэг. Тэгэхээр энэ үед л одоо яг удирдлагын шийд чанартай одоо яг энэ эсэлтийн одоо үеүдд бол маш их хэмжээний ачаал одоо манай гадаад харилцааны яам дээр ирдэг. За сайдыг ирж явах үед бол манай яамн дээр 500 орчим хүн ирж исэн бол нэг өдөрт тийм. Өчигдөр бол одоо чинь 700 авцсан. За ингээд өдрөөр нэмэгдээд за энэ маань бол одоо бараг 10 сар хүртэл үйлчлээ. Тэгэхээр энэ одоо 10 жилийн аттестат за дээрэс нь одоо энэ ихтэй сургуулийн диплом гэсэн энэ юмнуудыг л одоо ийм Монголиод нэвтрүүлээд захин болгоцсон тохиолдолд бол бид нар энийг нь цахимаар баталгаажуулдаг ийм одоо тогтолцоонд орё гэдэг санаачлагыг манай яамнаас бол дэвшүүлээ явж байгаа. Манай яамны хувьд бол өнгөрсөн оны 9 дугаар сараас эхлээд ийм Монголиа бас гардаг одоо 12 төрлийн лавлгаан дээр бол цахим апостил бол гаргацсан. Бусад бичиг баримтлууд дээр болцсон юм билээ шүү дээ. Одоо энэ та хоёр чинь хаашаа явах гэж байгаа хүмүүс үлээ? Солонгослоо. Тэгээ одоо их хүндрэлтэй байна л. Та хоёр яг ямар асуудлууд тулгараад байна тэрийг нэг яриад өгдөө. За одоо жишээлбэл миний хувьд болохоор орон нутагт
10 жилийн боловсруулаад үргэлжсэн байхгүй юу? Тэнгүүт Монгол улсын хэмжээнд одоо цахимаар олгож байгаа апостилийн одоо үйлчилгээ байхгүй улмаас заавал Улаанбаатар хотод ирж одоо апостил үйлчилгээ. Тэгээд таарч бас 3 төрлийн төлбөр төлөв. 3 удаа төлбөр төлөөд байгаа юм байна шүү дээ, тий. Яг ямар төлбөр төлөөд байгаа вэ? За одоо эхний ээлжинд бол апостил гэрчлэгийг авахын тулд заавал орчуулагдсан байх хэрэгтэй гэдэг орчуулгын хэдийг төлж байгаа. За одоо тэрэнд одоо нэг ойлгох орчуулсан амар. Тийм. Өөр ер нь багцаа та мөнгөний баримжааг болсон юм уу үгүй. За хуудсаар өөр юм байна шүү дээ, тий. Хамгийн багтаа 1500 сая мянга төгрөг тэгээд тэрнээс хуудсан тий. Дээшээ байх. За окей. За ингээд орчуулгын төлбөр нэг төлж байгаа тий. За хоёрт нь тэнгүүтээ орчуулснаа одоо баталгаажуулж байгаа гээд нотратын төлбөр бас. За нотратын төлбөр хоёрт нь тий. Гуравт нь тэнгүүтээ одоо орчуулагдсанаа яг гадаад харилцааны яам дээр ирэнгүүтээ дахиад апостилийн төлбөр ингээд 3 удаа төлбөр төлж байгаа юм байна шүү дээ. Уг нь бол энэ чинь нэг удаа төлбөр тавьж заавал та нар гадаад харилцааны яам дээр одоо очиж очирлохгүйгээр шууд одоо өөрийнхөө байгаа одоо шинэ өөрийнхөө амьдарч байгаа газруудаас шууд бусад юу ч тийм болцсон гэж байгаа. Тий, ер нь бол цахим апостил 40 орчим ус нэвтэрч гисэн. Тэгээ ер нь бол одоо энэ яга мөнгө санчир энэ дээр чи нэг юу гоо. Яга манай яам ингээд энийг одоо энэ одоо апостил цахим апостил гаргахад гол хэлж байгаа бол босолын баримтчиг болон артлын дөнгөж хасаад байна. За. Манай болохоор одоо болохоор лавлагын сангаас диплом босолын баримтчиг лавлага байгаа. Гэхдээ дахиад нэг дүнгийн задрагаан цуг очихгүй болохоор одоо тэрний мэдээлэл солилцоог бид нар бэлэн болгоод энэ 7 хоногоос одоо ерөнхий боловсролын баримтчийн. За энэ 7 хоногт бид нэр яг юу хамжуулах вэ? Яг үнэнээ хэлээ. Энэ 7 хоногт одоо яг одоо бүрэн дунд гэрчлэгээний баримтчийн одоо сервис байгаа. Консулын газар руу авдаг болгож байгаа. Хоёр Найл аймгаас ирсэн. Хөсгөлийнх юм уу тий? За миний дүү чинь ингэж чинь авдрах үү тий? Одоо энэ жил манай дүү ийшээ өгөөд ингээ хойтон мөрөхөд бол хэлж чандад сурах гэж бэлтгэж байгаа. Тэнгүүд дүүдээр одоо тухайлбал апостил авлаа гэж бодоход за бичиг баримтуудыг бүрдүүлээд өглөө ч гэсэндээ сая тухайлбал нөгөө нэг ийш өгөхтэй хугацаанд авчиж байгаа юм. Дээрээс нь хүүхдүүд нөгөө нэг бүрэн дундын гэрчлэгээ нь ороогүй байна. Ийм Монголоор ороогүй байна гэдэг асуудлууд гарч ирсэн. Тэгээ давхараас одоо ер нь манай яг ихтэй би өөрөө одоо 3 дугаар түвшинд суралцдаг юм оюутан. Тэнгүүд ихтэй яг дээд боловсролтой холбоотой бас диплом дээр апостил гаргахад бас процессын асуудлууд аягүй их тулгарч байгаа. Одоо тухайлбал 1-р курсээ төгсөөд бас давхар тэтгэлэг хөөцөлд явж байгаа манай найзууд тухайлбал апостил авах гад ирлээ гэхэд бичин буцаадаг ч юм уу за давхар бас нөгөө яг төгсөөд одоо тухайлбал би бас манай дүүгээс гадна төгсөөд би дээд боловсрол дээр диплом дээр апостил авах бас ийм хүндрэлтэй асуудал. За тэгээ энэ асуудлыг бол одоо бүгдээ шийдэх юм байна шүү дээ. Тэ. Одоо оюун эрдэнэ бол нааша одоо шинэ оюун эрдэнэ жишгээр ярих юм бол нааша өвсгөлөөс Улаанбаатарт энэ апостилийн гэртээ авах хэрэггүй болж байна гэсэн үг. Зөв би буруу ойлгоогүй. Эндээс ийм монголоор ороод тэгээд юугаар авчиж байгаа гэсэн үг. Тэгээд нэг удаа төлбөрөөл төлөвлөж шүү дээ. Тийм. Ганц удаа. Тэгэхгүй бол 3 удаа төлбөр төлөөд тэгээд ингээд ирээд очил зогсоод. Бас эн чинь очиртай юм байна шүү дээ. Өдөр бүхэн таарч бас нөгөө ажлынхаа ачаалал шалтгаалаад зарим өдөр 500, зарим өдөр 700 энэ төр үрж яах гэж шүү дээ. Тийм. Тэгээд бид нар бол одоо энэс болоод цайны цаггүй ажиллаж байгаа ерөөсөө. Цайны цаг гэдэг ойлголтыг бол халсан. Цаарээс номер тарааж байгаа юм уу? Номер тарааж. Одоо жишээ нөгөө апостилээ буцаж ирээд авахтаа тэр номер үзүүлж авдаг. Сүүлд ороход ямар ч тааж номер нь дууссан байсан болохоор зураг. Тэгээ номер нь дууссан бол тэгээ дараагийн өдөр хүлээнэ гэсэн үг шүү дээ. Яг миний тохиолдолд бол сая яг манай 1-р курсын дүү Итали руу тэтгэлэг хөслүүд апостил авах гээд ороход цуг ороход. За окей. За мөнгө санчраа яг одоо яг хариуцлагатай хэлж байгаа биз? За эх 7 хоногт яг юу ямар юунууд ийм Монгол руу орно гинэ? Эх 7 хоногт болохоор одоо яг 10 жилийн гэрчлэгээний. За эх 7 хоногт 10 жилийн гэрчлэгээ дамжуулдаг болгож байгаа. За. Тэгээд тэрний дараагийн сар дээр болохоор дээд боловсролын баримтчгуудыг шилжүүлэх юм. Гэхдээ энэ дээр гол 10 сар хүртэл үргэлжлэнэ гэж шүү дээ. Танаас тий. Одоо тэгэхээр бол энэ дээр хүүхдүүд өдөр бүхэн 700-800-аар ирэхгүй гэсэн үг зөв үү? Тийм. Одоо тэгээд захим руу шилжиж байгаа нөө захим манай өсөлтөд хүлээж байгаа консул. Одоо хүртэл манайхаа энийг яагаад хийгээгүй? Уучин ч одоо намайг энэ ажлыг хариуцж явах үе чинь бид нар ч юм блокчейний асуудал ярьж байсан биз нэгдүгээр. Тэгсэн боловсрол. Хоёрдугаар ч одоо энэ тендерт орж байгаа компаниудын инженеруудын тэр боловсролын юунуудыг чинь бид нар шууд захимаар өгдөг үстэй тодорхойлдог. Тэгээд тэр нь захимаар болоод байхад одоо хүртэл өнөөдөр хүртэл ингээд энэ гадаад ямтайгаа энэ бүх мэдээллүүдээ солилцох нь одоо дижитал болгож чадахгүй яг юу хийгээд байсан. Яг энэ апостилийн хөгжүүлэлтийн асуудлыг сая энэ оны эхнээс эхлээд бол явуулсан юм байна. Тэгээд гол юм бол яг өмнө бол боловсролын баримтчгийн лавлагыг бол гаргадаг байсан. Одоо яг апостил дээр гол шаардлагатай юм шиг нөгөө тухайн нөгөө суралцсан хичээлүүдийн дүн эднэр гэдэг алтлаа. Авсал мэдээллүүдийг бүрэн авах шаардлагатай. Тэрийг нь одоо нэмэлтээр гаргаад бид нар тэгээд одоо ийм Монгол руу аваач гэсэн үг шүү дээ. SSL холбоо гэсэн үг. Тийм. Энэ дээр ямар нэгэн тийм юунууд гарах уу? Хүндрэлүүд гарах уу?
Яг одоо техникийн шийдлүүд дээр бид нэр ажиллаад ерөнхийдөө энэ 7 хоногт бас нэг юм хоолбор нөгөө үнэн худал байх мах энэ төр гэдэг нэг юм юмнууд гардаг. Тэр гайгүй юу? Тэр гайгүй. Одоо яг системд нэвтрэл орчих юм бол тэндээс нь шууд хураар дамжуулалт татчих учраас тэн дээр хуурамч гэсэн. Өмнө та нарын манай ямтай ярьжсэн миний юм урдан автоматжуул яа гэдгээ юу? За. Автоматжуул гэдэг бол одоо тэгэхээр юу хэлэх вэ? Ер нь бол хийж байгаа явж байгаа л гэсэн л. За төлөвлөд өгчсэн. За ингээд ерөнхий боловс сурлын гэрчлэгээ эх 7 хоногт дижитал болоод их юу ийм монголоор орно. Одоо гадаад харилцааны яам дээр очиж очлох шаардлагагүй. Хөдөө гадаанаас ирэх шаардлагагүй. За тэгээд эх 7 хоногоос бол зөвхөн нэг төлбөр төлнө. 3 төлбөр төлөхгүй. Зөв. За тэгээд 7 сартаа багтаж дээд боловс сурлынхаа одоо юу дипломыг оруулна. За ингээд 8 сарын 1-ээс танаа дээр нэг ч очроо байхгүй. Апостолынхаа бүх гэрчлэгээ баталгаажуулдаг хүүхэд хаана амьдарч байна, хаана сурж байна байгаасаа шалтгаалаад шууд онлайн авдаг бол зөв. Аа? Онлайн авах. За ингэ шийдээ. За баярлалаа. За баярлалаа. За битээ дахиж ийм юм цаг зараараа мэд. Амжилт хүсье. Аль сургуульд явж байгаа? Одоо л яг Монгол Улсын их сургууль. Мөрөнгийн аль сургууль вэ? Эсвэл дал ирээдүйн сургуулийг төгссөн. Ирээдүйн сургууль төгссөн юм уу те? За. Манай сургууль шүү дээ. Миний сургууль шүү дээ. Төгссөн. За амжилт хүсье. Одоо Солонгос руу ямар мэргэжлэр явж байгаа? Одоо сурж байгаа мэргэжлэрээ илүү үзгэрүүлээ. Одоо чи Солонгос сурж байгаа юм? Үгүй Солонгос руу явахаар төлөвлөж байгаа. За өөр сургуулийн тусгай зөвшөөрлүүд тийм ээ? За сургууль байгуулсан юм уу тий? Тэгээ ерөнхий боловсролын хувийн сургууль байгуулах гэдэг ямар бичвэрт одоо юмнуудыг бүрдүүлээд өсөлтөө өгөх гэсэн нөгөө систем маань хаалттай байгаа даа. За тэр яг систем хаачдаг үү? Лайсенс үү? Тийм миний болсон сүүлийн жилүүд жоо өөр хугацаанд материалууд аваад. Тэр нь яагаад гэдэг юм? Нийслэл хариулт өгөөч. Нийслэл бэгүү. Яг нь ер нь бол нөгөө зөвшөөрөл бол шүтэн хуулиараа яам бол нийслэл гэдэг. За. Тэгээд яг одоо яаж байгааг бол бослын хуулиараа нөгөө сургуулийн үйл ажиллагаа хийхээс 6-7 сарын өмнө цахимаар хүсэл гаргасан. Тэгээд наад чинь бодохгүй байхгүй. Одоо бид нар наадах чинь чөлөөлөе гэдэг ингээд баахан юу яаж. Магадгүй одоо тэр 8 сар бид нар бэлэн болцсон байх. Яамна системээс яг одоогор бол хаацсан байж байгаа. Гэхдээ тэрийг нээлттэй тань. Манайхаа яг тэрийг нээ. Тэгээд одоо тэр зөвшөөрөл аваад тэр сургуулийн үйл ажиллагааг одоо яв. Амжилт хүсье. За. Тэр одоо нээчгэд одоо энэ их яах вэ? Байхгүй зү. Энэ хаасан юм одоо батны чирээд байна шүү дээ. Яг системээр оруулах юу? Системд эдгээр нэг материалуудаа оруулах, материал хүлээж авах гэж байна. 6 сарын өмнө энэ тэр нэг марзан заалт байдаг юм. За сайн байна. За сайн зусч байна. Сайн зусч байна. Таны ажил сайн байна. Тийм олон хүн байдаг. Тийм олон хүн. Тийм. Яам зүсгэрээ. Одоо чи иргэдэд хариулт өгч байгаа. Би одоо иргэний бүх асуудлуудаа өөрөө бас мэдэхгүй байна. За. Би нэг ийм ажилтай манай нэг охин Америкийн нэг коллежид дээрсэн багш идэв. За. Тэгээ маргааш өглөө энэ нэг өдөр гадаад байгаа Монгол хүмүүсийн тийм шууд болчих юм. Энэ Улаанбаатарт. За. Тэнд олцгоо өнөөдөр хийж байгаа. Тэгээ тэр хүүхэд нэг ийм одоо судалгаа хийсэн байна. Танай чиглэлээр. За, дунд сургуулийн сурагчдын унших ойлгох чадвараас ажил бодлого нь маш чухал юу шүү дээ. Тэгээд ирээд тантай нэг үр цагаар нэг уулзъя. Маш чухал юм байна. Тэгээд би одоо энэ чинь тантай уулзах гэж. Миний утас байгаа шүү дээ. Байгаад байна. Таны утас холбогдвол хийх залгаа. Мессеж өчтөг утас байгаа. Энэ одоо яг бидний тэгээд цагаа одоо хэлээ байх уу? За тэр манай ахын хамбахтар. 9 сарын 31-32. Маш чухал. Одоо энэ нэг Монгол хүүхдүүд чинь 3-ны 2 нь уншаад ойлгохгүй байна гэдэг шүү дээ. Хэлээр. Та юу игээд байна? Юу бодод итүүрийн болсон шүү дээ. Тэгсэн үү те? Энд тэн зөвлөх хийгээд байна уу? Зүгээр байдаг. Яг нар салхины эрчим хүчний болсон жоох юм олдож байгаа. Даач он мэдээлэл технологи юм. Тийм шүү дээ одоо. Миком ингээд нэг үе байлаа. Дараа нь одоо хэмжлэлийн хараанд бас хангуулсан шүү дээ. За, за. Өмнө жил уулзаг байна хоёр тийм ээ. За, би энэ уцаар яг цаг тохиолоо
За тийм. За улсын лицей сургуультай холбоотой юу тий. Алтан баг. Наач их чухал зүйл. Өөрөө яч. За. Алтан баг тий. Алтан баг тий. За зөв. Лицей сургууль, улсын лицей сургууль. За. Яасан гэж байна. Манай 3 хүүхэд тийм. Тэгээд манай том хүн маань бүгөө нөгөө анагаахын лицей сургуульд оруулсан. Өөрийнхөө хүслээр орсон. Тий, ер нь өөрөө шалгалт өгөөд. Тэгээд нөгөө тэгээд 5 сая төлбөр нь 9 сая болсон энэ төр гэдэг. Тий. За тий. Тэр талаараа юм явж байгаа. За тэн дээр хэн тэмэртэр өгөх. За яагаад юм боллоо юм гэлээ гэдэг. Бусад лицей сургуулиуд бас адилхан яг ийм төлбөр нь 4 сая ч юм уу 5 сая байж байгаа. Тэгээ бүгднийг нэг дор. Нэг дор ингэ нэмсэн байгаа. За энэ шийдвэрийг бид нэр бүтэн сая өдөр мэдсэн. Тэгээ энэ нь болохоор хичээл тарж байхад бол ерөөсөө энэ сургуулийн төлбөр нэмэгдэн ингэн тийм гэж багш нар бид нар ч сая журмалцсан шүү дээ тийм. Тэгээ уулзахад ерөөсөө тийм төлбөр мөнгө нэмэгдэж байгаа. Тэг ин ингэн гэсэн юм ерөөсөө хийлээгүй. Тэгээд шийдвэр нь бүтэн сая өдөр гарсан. Багш нь болохоор тийм гинтийн шийдвэр. Багш нь болохоор бүтэн сая өдөр ангийн гүрвээр сургалтын төлбөр 9 сая болсон. Төлбөр нь өөрчлөгдөхгүй гэсэн юм бичсэн мэлээ. Тэгээ нэг дор төлбөрөө хийгээд судалгаа баталгаажуул. Тэгээ судалгаа баталгаажуул гэж байгаа байхгүй. Тэгээ яг нэг дор ингээд шууд хүн 9 сая төгрөг гаргаад өгөх бол за яхаа боломжтой асуудал болж байгаа. Одоо ангийн төрийн сургуулиудын лицей сургууль бүгд тийм болсон юм. Зэрэгүү. Энэ ашаас тэгээд мөсийн бас мөсийн лицей бас 9 сая болсон байна. Бид нар ч өөрөлдөө тэгээд сандах захирлаа энэ юм бол жоо. Сайдаа юм байгаа. Одоо яг анагаахын сургуульдаас манай хамаатны их чи үеэлийн хүүхд явдгийн. Тэдний хүүхд болохоор сая түрүүжил 5.7 саяар анагаахын 1-р курс төгссөн байгаа байхгүй юу? Тэнгүүд болохоор анагаахын лицей сургууль бараг л нөгөө нэг дээд сургуультайгаа адилхан төлбөр авч байна. Яг тэр төлбөрийг бид нар хүлээн зөвшөөрөд оруулж байгаа. Гэтэ энэ шийдвэр нь бүтэн сая өдөр гарангуудаа энэ шийдвэр өөрчлөгдөхгүйгээд одоо юм гинтийн шийдвэр ингэж гарна гэдэг чинь бас жоохон учир дутагдaltaй санагдаад ингэж сууж байгаа. Сая чи бид нар ямар журмууд болдог Хамбатар тэнд нэг хэлээд энэ төр хувьчлал ялгахгүй яг энэ дээр сая 6 сарын 8-ны өдрийн сайдын тушаалаар төрийн бус мөчийн ерөнхий улсын сургуулиудын сургалтын төлбөрийн талаар авах хэмжээний тухайг оруулсан байхгүй. Тэгэхээр энэ яг таны хэлж байгаа ч нэг дандаа их сургуулиудын аяа хэцүү сургуулиуд тийм ээ. Тэгэхээр энэ дээр бол яг бид нар бас нуглаа гаргах төрийн өмчийн сургуулиуд энд хамаарахгүй гэж үзээд байгаа. Тэгж болохгүй шүү дээ. Тэгэхээр өмчийн хэлбэр аргачлалтай. Энэ анагаахын сургуулийн үндэсний сургуулийн хуучин удирдлагын төлбөрийн асуудлыг ирж шийдсэн юм байна. За. Тэгээ тэргээ яагаад ингэж явж байгааг одоо би зарж байгаа. Тэр нь одоо сургуулийн шинэ удирдлагын хурлыг аваа. За. Тэгвэл одоо тарихын хуралдаад бид нар энэ асуудлуудыг яа мэд. Яг үнэхээр нэмэгдэж байгаад бид нар үндэслүүдийн сонсно. За. Тэгээд үндэслүүдийн сонсоод одоо нэмэгдүүл тэр нэмэгдлийг одоо үдэн зөвшөөрсөн тохиолдолд одоо бүтэн жилээр нь төлбөрийг авахгүй. Тэр бол одоо удирдлагаараа бас аль ч улс орнд тийм л байдаг шүү дээ. Оюун сургуулиуд гэсэн одоо тийм байж болохгүй шууд баталгаажуул гээд бүтэн жилээр нь барьцаалдаг байж болохгүй шүү. Одоо энэ дээр хэн сонирхох захирлууд дундын удирдлагын зүйл дээр энэ дээр яг бас ингэж байна. Одоо ингэж энэ хэдийгээр төрийн бус өмчийн сургуулиуд хамааралтай тушаал гарсан ч гэсэн энэ өөрөө яамны өөрийн байр суурь бодлого байхгүй. Тэгэхээр бид нар энэ төрийн өмчийн сургуулиуд руу холбогдох одоо чиглэлүүдийг бас нэмж өгөх шаардлагатай байна. Тэгэхээр ари хугацаанд яг энэ их сургуулийн харилцаа сургуулиуд руу төлөвлөлт талбарлалтаа сурлаар өөр сургуультай гарсан шиг тушаал биш ч гэсэн зүгээр чиглэлийг ямаас гинтийн юм чочмос хийдэл байж болохгүй л гэж байна шүү дээ. Эцэгчүүдтэй маш том дарамт өгдөг. Тийм. Үүнд нөгөө эцэгчүүд одоо ингэж байгаа байхгүй юу? Ер нь нөгөө багш нарын одоо төрийн өмчний одоо нэг сургуулиудын багш нарын салин мөнгө нэмэхтэй холбоотойгоор тэгээд энэ одоо төрийн өмчийн төлбөртэй сургуулиуд нь огцон мөнгөд үгүй нэмчлээ. Энэ болохоор биднээс хамаарж байгаа асуудал биш байдал яагаад ингэж байгаа юм бэ гэдэг тийм бас эцэгчүүд бас одоо бид нар төрийн өмчийн сургуулиуд дагуулад лицей сургууль байгуулах гэдэг байна. Тэгэхээр бид нар чинь бүгд одоо ингээд ангийнхан хүүхдүүдээ аав ээж нь хэлж байгаа байхгүй юу? Хүүхдүүдээ өдөртөх сургууль дээр төлбөрийг тогтоож байгаа. За. Юу Америкийн тухайд бол нэг сар энэ шийдвэрээ гаргацсан юм байна. Гэхдээ нэг сард гарсан шийдвэрийг өнгөрсөн бүтэн сая өдөр гинтийн сөрбрийг уурчдаг гэсэн. Тэгээ сөрбрийг сөрж болохгүй шүү. Сургууль тарж байгаа үед тэгээ одоо тэр сургуулийн хүүхдүүдийн суудлаар нь барьцаалаад тэгээ аюул хугацаа бүж байгаа шүү дээ тэднээс. Тэдний хамгийн дотор одоо төлбөрөө төлөхгүй бол одоо манай нөхрийн дүүрхэн урт сая анагаахын лицейд бас шалгалт өгөөд тэнцэж байгаа. Тэнгүүд төлбөр 5 сая
5 сая байсан. Тэнгүүд шууд 9 сая болоод нөгөө пэйж дээр 9 сая болсон. Мандат тавьж авах. За ойлголоо. За энийг одоо бид даруйхан зас чадвар өгөх үү? За. За баярлалаа. За Эрдэнэт одоо Ешин шалгалттай холбоотой гэж үү. За. Одоо ингээд ирэхэд хэрэгцэрч байна. За. За. За ороо. Сайн байна. Эрдэнэт одоо тий? СТ ерөнхий шалгалттай холбоотой. Миний би өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй. Тэгээд бидний өмнө уулзчихсан болсооч. уулзсан. Тэгээд тамир нөгөө юу шүү дээ. Нөгөө Ешин шалгалтын цагийг тохируулах хэрэгтэй. Тэр тохируулах хийцэн үү? Тэгсэн 20 минут нэмж сунгах одоо боломжтой болоод үндсэн 20 минутын дээр 20 хэрэг 40 минут болж байгаа. Одоо энэ систем журамдаа тэр шийдвэр гарцсан. Одоо юу вэ гэхээр миний нөгөө өөрийн өгсөн хүсэлт бол энд байгаа юм л та. Тэгээ ингээд энэ хүсэлтэн дээр би нэг үндсэн 2 асуудлыг танд төвшүүлж тавьсан. Тэрний юу гэхээр эхнийх нь хугацаатай холбоотой тохируулах, хоёр дахь нь энийг шийдсэн бид нар тийм. Хоёр дахь нь болохоор нөгөө гадны улсуудад хөгжлийн бэрхшээлтэй эсэгч ингээд үндсэн баталсан босго оноонд арай хагаахан хүрээг их төгсөн одоо эсэгчдээ 10 жилдээ тэр үндсэн одоо мэрэгчлээ юугаа илээ нөгөө боловсролоо эзэмшиж байхдаа хүртээмжгүй орчинд суралцж байгаа ийм үнэлгээг нь шодрог байлгах үүднээс сургууль өөрөө тухайн хүүхдийн тодорхойлолт эсээ одоо өөртөө ярилцлага хийх зэрэгээр тодорхой бага хэмжээний оноо нэмээд дүүцүүлээд нөгөө босгонд нь тэнцүүлж болдог ийм. За энэ бол болох байх. Тэгээ яг одоо энэ чинь баг саатын юу чинь баг ийдтэй төвшнгөрөө тий. Нэгсгүүд өөрсдийнхөө яг энэ дээр одоо хин сондох секретар та одоо энийг яг дундын өдөр төвцөн үйлдэлээр яг энийг ингээд ямар вэ? За. Яг бүр ажил хэрэг болно. Тийм. Манай их сургуулийн багш шүү дээ. Яг манай саранхуу дараа цэрэн цодол дараа бомонгийн ирэл гэдэг энэ хүмүүс болохоор энэ холбогдох юмнуудыг тамир дараах те ингээд юмнуудыг хийж өгсөн. Гэхдээ нөгөө одоо таны энэ 3795 дээр нөгөө яг энэ холбоотой заалт нь ур чадварын шалгалт дээр дээд боловсролын байгууллага ингээд энийг харгалцна гэж байгаа. Гэтэл хөгжлийн бэрхшээлтэй суралцагчид нь ур чадварын шалгалт өгөх гэдэг чинь цөөхөн хэдхэн хөтөлбөр мэрэгчлэлээр байдаг шүү дээ. Тэгэхээр энийг салдаатай юм юу басан байна шүү дээ. Одоо яаж зохицуулах вэ? Задруулъя. За энийг одоо задруулъя. Тэгэхгүй тушаалын дискуссын юу болгоцсон юм бэ? Тэгэл болоод байна. Ингээд нэг юм нүдийг авах гол нөгөө нуухын авах гол нүдээс олон жил ийм одоо юу гэдэг тохируулга юмнууд хийгдэг байсныг энэ жил одоо нэг хүүхдээ ээж ингээд саналаа өгөхөд те одоо манай холбогдох хүмүүс маш амжилттай ингээд сайхан шууд одоо олон жил ийм энийг бид нар олж харахгүй байсан бидний буруу шүү дээ. Одоо ингээд бодлого хийж байгаа яам тэгээ хөгжлийн онцлогтой хүүхдүүд зориулсан ээшийнхаа одоо цагийн тохируулгууд за тэгээд дээшээ ихтэй сургуулиуд руу дэвшээд явж байхад нь тэрийн одоо ямар нэгэн байдлаар ингээд оноогоор шахах ингээд бас байж болохгүй шүү дээ. За энэ дээр одоо бид нар үнэхээр нэг тийм эргэнлэг нэг юм юу гаргана. Тэгээд нөгөө дээд сургууль нэгэнт эсээд орсны дараа. За энэ сонд төгсөрлөө. Дараа бас хүртээмж. За энийг та хэвээр ажил хэрэг болов шүү дээ. Бас хамтарч ажиллах боломжтой. Тэгээд энэ эртээ тоолцсон. Энэ юу яа? Энэ юуг яачаад та. Нөгөө ихтэй сургуулиудын консорциум дээр бас энийг ямар коллежууд дээр одоо юу гэдэг би бэлдсэн байгаа. Тэгэхээр тэрийг бас танилцуулах. Ажлын хэсэг журам шинжилгээ ажлын хэсэг оруулаад. Тэхүү. Өөрөө ажлын хэсэгт ороод тэгээд тэхүү. За тэгэхээр заамжлал төсөө. За баярлалаа. За. Энэ зэлийн сантай холбоотой асуулт ярьсан шүү дээ тий. За окей сонсч тий. Энэ зөксөр юм байна уу? Зөксөр. За чи тэгвэл юу яа хариулт. За сайн байна. За өнөөдөр за 18-аас явж байгаа их бол 18-аас. Тий. За энэ би сургууль ажилтдаг. Тэний гурдаа сургууль захирал ажилтдаг юм. За. Манай сургуулийн захирал юм уу? Тий. Хэдвэр сургууль вэ? Эрдэнэ Аранга аймгийн Эрдэнэ болон сумын ерхий боловсролын гурдаа сургуулийн. За захирлаар ажилтдаг юм байна. За. Гэхдээ би энэ удаа нөгөө аав хүнийхээ хувьд хүүхдийн асуудал гэж байна. Миний хүүхэд 2024 онд хэрхэд чиглэл хөтөлбөрөөр тавьж байгаа сургуульд програм чиглэлээр сурж байгаа. Одоо хэлмэгдсэн хүүхдүүдийн нэг багш байна. 2 дугаар курсээ төгссөн. Одоо 3 дугаар курстээ орох чинь тэгээд
яг зээлийн сангийн өмнөх удирдлагууд байх үед бас энэ сургалтын одоо энэ манай хүүхдээ байгуулсан гэрээнийхээ хүрээнд одоо төлбөр мөнгөө ингээд ер нь миний зүгээс бол эцгийн зүгээс олох ёстой. Гэрээн дээр олгоныг заасан байдаг. Гэтэл төдөл дээр төлбөр нь ингээд шилжигдэхтэй зарим төлбөрүүд ингээд орхиод хасаад ингээд тэр нь жоо ар гэрст тэгэл олон хүнд одоо тий ар гэрээс хатан тэгэл ах トゥ хамгаалт сатан гэдэг ерөөсөө олон хүмүүс санаа зөв. За одоо яг үүссэн байгаа асуудал одоо за нэгдүгээр курстэй дотор байранд амьдэрсэн. За аль сургууль вэ? Ohio State University. Ohio тийм үү тий. За нэгдүгээр курстэй дотор байранд амьдэрсэн. Тэгээ жилийн төлбөр 8,000 доллар байсан. За тэр мөнгөд нь орсон. Хоёрдугаар курстэй нэгдүгээр курстэй сурж явах үедээ хоёрдугаар курстэй дотор байранд амьдрах хүсэлтэд 2 удаа илэрхийлсэн. Авах боломжгүй гэдэг алтан мэйл манай хүүхдэд ирсэн. Тэгэхээр гэрээгээр бол одоо яатсан байгаа шүү дээ. Өгнө гэдэг нь бол төр өөрө хүлэн зөвшөөрсөн. Би бол хүлэн зөвшөөрсөн тэр гэрээн дээр бол 2-7-гийн 1 дээр бол байгаа гэж үзэж байгаа. Одоо төр өөрийнхөө хэлсэн амдаа өрөхгүй байх гэсэн үг шүү дээ. Үндсэндээ гэрээний 1-1, 1-2, 2-7-гийн 1 гэсэн залтууд дээр бол одоо төлөгдөгчтэй. За энийг инх хоёр төвд яах вэ? Чи шалгаад одоо сая зохисорч байсан шүү дээ. Өглөө яг бид нар энэ боловсролын зээлийн сантай холбоотой энэ боловсролын зээлийн сангаас сурж байгаа хүүхдүүдтэй холбоотой асуудлыг өглөө бид нар бүгдийг базаад ярьсан. Дахиад одоо бас ингэ задламаар байна. За тэгэхээр одоо яг өөрөө чинь хүүхдтэй холбоотой асуудлуудыг бол манай инх хоёр хэрэгцээ. Шийдэл гаргаж мөрөдөх үү. За тэгвэл би яг гол яг хэлэх гээд байгаа санаагаа яг одоо толгойд байгаа тань төвчөлч. Энэ Наранбаяр сайдын 25 оны 9 сарын 10-нд гаргасан А440 тушаалаар амжиргааны зардал болон амьдрах байрны төлбөрийг ингээд тогтоосон байна. Гэтэл тэр нь Америкийн нэгдсэн улсад $15,750 тухайн одоо гэрээн манай хүүхдээ байгуулсан гэрээн дээр хичээлийн жилээр нь төлбөрийг хийнэ гэж байна. Гэтэл яг тэр төлбөр нь Австралид сурж байгаа $15,750 байгаад байдаг. Гэтэл миний хүүхд болохоор жилийн $21,000 мөнгөтэй байранд өнгөрсөн 2 курстэй амьдэрсэн. За мөнгөтрийг нь бол өмнөх зээлийн сангийн удирдлагууд нь ингэж шилжүүлээд болсон. Гэтэл одоо энэ 8 сарын 1 гэрээн 7 сарын 31-нд дуусгар болоод 8 сарын 1-ээс 10 оны 7 сарын 31 хүртэлх энэ $21,300 байрны зардлыг өчтөр зээлийн сангийн маркетинг мэргэжилтэнтэй уулзахад санхүүгийн жилээрээ явна. За тэр Наранбаяр сайдын А440 тушаалаар $15,750-ыг зөвхөн 2026 оны 1-ээс 12 сард энэ одоо үйлчлэх юм аа. Гэтэл 26 оны 3 сарын 10-нд $14,090 танаа хүүхд рүү байрны төлбөрийг шилжсэн байна. Тийм учраас энэ онд одоо $1,600 орчим доллар танаа хүүхдээр ингээд зүрүү тэр доллар өгнө гэд тэгээд одоо энэ асуудал нь болон цааш асуудал. За энэ хоёр надад шийд тээ. За тэгээд за хэдэн авч удсан сайдтай баярлалаа. За энд явчихсан. За манаас гадуурын юм тээ. За ингээд өнөхөд болчих тээ. За өнөөдөр одоо манай яамныхан тийм ээ 11 төвд одоо ингээд ажиллаж байна. За тэгээд гол ажиллаж байгааг бол зорилго бол мэдээж иргэдээс одоо манай салбарын үйл ажиллагаатай холбоотой санал хүсэлттэй холбоотой. За ингээд энэ санал хүсэлтүүд цаг хугацаанд бас биелэлээ болохгүй юм олон гомдлууд бас байгаа. Өнгөрсөн онд бол бас энэ засгийн газраас хийсэн хяналтын агентлагаас хийсэн асуудлууд бол манай яам одоо иргэдийн гомдлыг хамгийн муу барагдуулдаг яам болсон юм. Энэ 3хан байгууллага улсын хэмжээнд гарсан. Тийм учраас одоо энэ жил бол бид нар энэ иргэдийн одоо хүсэлт гомдлуудыг одоо яаралтай авдаг, шийдвэрлэдэг, иргэн төвтэй нээлттэй юм хариуцлагатай одоо яам болно гэж зорж байгаа шүү дээ. За тэр хүрээндээ бол одоо бид нар энэ салбарынхаа бодлогыг бодлого хэрэгжилттэй холбоотой энэ асуудлуудыг шийдвэрлэхэд бол тодорхой одоо энэ ажлын арга барилын хувьд, ажлын соёлын хувьд бол одоо илүү ийм нээлттэй, бүртэмжтэй ийм яам, хариуцлагатай яам бол гэж байна шүү дээ. Энэ хүрээнд одоо энэ ажлуудыг бид нар зохион байгуулаад явах хэрэгтэй. За өнөөдөр бол бас өчигдөр бид нар энэ 11 төвд ажиллах мэдээлэлүүд бас өгсөн. За иргэд маань бол харьцангуй өмнөхийг бол дан ганц одоо нэг иргэний асуудлыг одоо ярилцахгүйгээр тийм ээ тухайн нэг хүний асуудал биш салбарын бодлого үйлчлэгээний чанарыг сайжруулах чиглэлээр бас үнэтэй саналуудыг бас гаргаж байна. Арай жоохон хүмүүсийн сэтгэлгээ их өөрчлөгдөж шүү дээ. Хуучин бол өргөдөл нэг өөрийнхөө хувийн өргөдлийг бариад зүтгэхэд идэг байсан бол одоо ингээд эцэгчүүдийн төлөөлөл тийм ээ. За одоо ингээд тодорхой
сурж байгаа оюутнуудын төлөөлөлтийн зохион байгуулалттай хөгжлийн онцлогтой хүүхдүүдийн эцэгчүүдийн төлөөлөлтийг зохион байгуулалттай ажил хэрэг сандууд тавьж одоос хуулийг талархаж байна. За ингээд өнөөдөр бол энэ боловсролын зээлийн сантай холбоотой бас их олон одоо асуудлууд яасан байна, овоорсон байна. За тэгээд энэ асуудлуудыг одоо шийдвэрлэх одоо юунуудын чиглэлүүдийг бас энэ боловсролын зээлийн сангийн шинэ удирдлагатай болсон шинэ удирдлагууд бас бид нэр өгж байна. За ингээд нөгөө гинтийн ийм чочмог шийдвэрүүд гаргаж одоо эцэгчүүд асран хамгаалагчныг одоо хөндлүүлсэн ийм шийдвэрүүд бас их гарсан байна. Тэгэхээр энэ шийдвэрүүдийг одоо бид нэр зас чадвар цаг хугацаа алдахгүйгээр одоо зас чадвар ийм шаардлага байгаа. За боловсролын зээлийн сан дээр хурж ирчээд гэрээгээ хийчээд одоо юугаа гэрээнийхээ нөхцөлийг биелүүлчихэд байхад нь одоо үндсэн хөрөнгөний одоо чөлөөлөхгүй бас их олон иргэдтэй ийм асуудлууд гарсан байна. За энийг одоо бид нар тэр барьцаа хөрөнгийг чөлөөлөх асуудлыг халуудах хууль журамд нийцүүлээ шуурхай шийдвэрлэхийг одоо боловсролын зээлийн санд бас чиглэл өнөөдөр бас ингээд бодголоо. За мөн төлбөрийн графиктай холбоотой дотор байрны Америк нэгдсэн улс өндөр хөгжилтэй орнуудад сурж байгаа оюутнуудын одоо дотор байрны тарифтай холбоотой асуудлууд өндөртэй явж байна. За энийг бид нар бас эргэж харах юм зайлшгүй шаардлага байгаа. Ер нь боловсролын зээлийн сан тогтолцооны хувьд одоо цөмөрийн шинжилгээ хийж байгаа шүү дээ. Хүртээмжтэй, илдод, нээлттэй болгоё. Тэгэхгүй бол одоо ингээд өнгөрсөн хугацаанд гарсан маш их тийм алдаа төтөлбөрүүд гарсан. За энийг ингээд зас чадруулаад одоо явах ийм асуудал бас байгаа. За юуны хан уул дүүргийн бас ачаал өндөртэй сургуулиудын эцэгчүүдийн бас төлөөллүүд ирж уулзлаа. Тэгэхээр одоо энэ жил бид нар бол энэ 3000-аас дээш хүүхэдтэй байгаа 38 сургууль дээр одоо бид нар бодлогын хэмжээ авч явж нэг ангид одоо 35-аас дээш хүүхэд суралцахгүй байх одоо боломжоор анхны тулд энэ отхны баг сургууль төрөлдсөн ахлах сургуулиудыг одоо байгуулах ийм ажлуудыг бас хийнэ гэж одоо бодож байна. Энэ зүүн одоо бид нар хийхэд төлөвлөж байгаа ажлууд. За мөн одоо энэ манай ихтэй сургуулиудын харьяа лицей сургуулиуд бас гинтийн төлбөрүүдийг нэмсэн. Ингээд эцэгчүүдийг энэ нэмсэн төлбөрөөр суудлаа одоо барьцаалж төлбөрүүдийг одоо цаг хугацаанд маш богино хугацаанд төлөх одоо ийм албан шаардлагуудыг бас өгүүлсэн байна. Энэ бол одоо эцэгчүүд асран хамгаалагчдыг бухимдуулж байгаа ийм асуудал. Ер нь энэ хувийн сургуулиудын одоо төлбөртэй холбоотой бид нар журмалсан шүү дээ. Тийм ээ. Одоо энэ журмуудаа бид нар хэрэгжүүлэхийг одоо бид нар энэ яг манай хяналтын мониторингийн газрын нийслэлийн боловсролын газрын одоо энэ дээр онцгойлон анхаарч ажиллах ёстой гэж бас би бодож байна. За ингээд энэ хувийн сургуулиудаас байгуулах зөвшөөрөлттэй холбоотой энэ систем дээр хаачдаг асуудлуудыг бас ингээд өнөөдөр нээж байна. Нэг сургууль ч гэсэн одоо ингээд нэгдэж явах ёстой. Энэний тэр хуучин байсан одоо энэ чөтгөр зуршаа болж исэн энэ асуудлуудыг бас нээлттэй болгоё. Заавал ч 6 сарын өмнө одоо тэр системээ хааж болохгүй шүү дээ. 9 сарын 1 магадгүй 8 сарын 25 магадгүй 8 сарын 30 стандарт хангасан сургууль үйл ажиллагааныхаа бүх холбогдох баримтыг өгсөн бол тэгэл цөмөрөө тэр лицензийг л олгоё гэж байна шүү дээ. Одоо ингээд Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа энэ чөлөөлөе гэдэг энэ хүрээнд бол ерөөсөө ард иргэд за лиценз тусгай зөвшөөрлүүдийг аль болохоор одоо хүн суртал багтаа зардал шатлал багтаа бусдын гарыг хардггүй нэг ийм хэлбэрээр одоо бид нэр өгөх хэрэгтэй байна гэж харж байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй буюу хөгжлийн одоо өөр хэрэгцээтэй хүүхдүүдэд ээшин шалгалттай холбоотой ээшин шалгалтын цагийг бид нар сонгож байгаа. За мөн цаашдаа ихтэй сургууль төгсөхт нь элсээ дөрөхт ихтэй сургуулиудын тэр улир тутам авдаг, жил тутам авдаг одоо энэ шалгалтууд дээр арай жах уян хатан зохицуултууд их юм шаардлагууд байна гэж харж байгаа. За мөн одоо энэ гадаадд суралцж байгаа хүүхдүүд бол энэ апостил гэдэг одоо энэ процессыг хүндрэлтэй процессыг бид хялбаршуулж одоо зөвхөн болгож байна. Одоо өөр аймагуудаас одоо хурж ирж зөвхөн гадаад харилцааны яам дээр очирдаг нэг өдөр 400-аас 700 хүүхэд одоо очирж байгаа гэж байна шүү дээ. Энэ очруудыг одоо их 7 хоногт бид нар байх болгоно гэдэг асуудлыг шийдэж байна. Нэг иргэнээс 3 төрлийн одоо шимтгэл авдаг юм байна шүү дээ. Татвар авдаг тийм. Эхлээд тэр нөгөө орчуулгын төлбөрийг дараа нь тэр орчуулга баталгаажсны төлбөрийг натруудын дахиад тэр нь апостил баталгаажуулсны төлбөрийг 3 одоо төлбөрүүд авдаг юм байна. Энийг одоо нэг төлбөртэй болгох ажлыг гадаад ямтайгаа одоо хамтарч ойрын хугацаанд энэ асуудлуудыг шийдвэрлэнэ гэж бодож байна. За ийм зүйлүүд хувийн сургуулиуд за ингээд нөгөө иргэдээс одоо хууль бусаар эцэг их асран хамгаалагчдаас мөнгө татдаг асуудлууд их гарч ирж байна шүү дээ. Сая 92 дугаар сургуулиас ахуулаад. За энэ дээр бол одоо нийслэлийн боловсролын газарт би өөрөө өгч шүү. Тийм ээ. Одоо энэ бүх тав бүгд дээр ч 200 гаруй гомдлол саналууд ирсэн байна. Энийг нэг үрчлэн одоо шалгаж ямар ч байсан одоо энэ 9 сарын 1-нд хичээлийн бэлтгэл хангах за одоо засвар хийх гэдэг юм уу, хонхны баяр гэдэг юм уу. За ингээд зуны энэ ч одоо зуны даалгаврын сорхичгийн
мөнгө гэж бас авсан байна шүү дээ. Ийм одоо байж болохгүй үстэй. За ийм асуудлуудыг одоо бид таслан зогсоох чиглэлээр бас өнөөдөр ингэж ярилцлаа. За ингээд энэ холбогдох бас иргэдийн их олон одоо санал гомдлууд ирсэн байна. Энийг одоо бид нэр хэрэгжүүлэн. За манай яам дээр одоо бас өгдөх үйлчилгээ ажиллаж байгаа шүү дээ. Тийм ээ. Яам дээр ирж байгаа хүмүүсийг хуучин бол одоо хаашаа хинтээ уулзах нь маш тодорхойгүй байсан бол өнөөдөр манай яамны ажилтнууд өдөр бүхэн хариуцлагатай жижиг хийж одоо өгдөх үйлчилгээнд дээр ажиллаж байна. Иргэдийн санал гомдлуудыг бас барагдуулж байгаа ийм одоо ажлуудыг бас зохион байгуулж байгаа гэдгийг бас хэлье. Тэгээд одоо салбарын сайдын хувьд бол яам дээр 14 хоног тутам бас иргэдтэй ирж байгаа санал хүсэлтэй холбоотой уулзалтуудыг бас яам дээр хийх ажлуудыг зохион байгуулах одоо болж байна гэдгийг бас хэлж байна. За ингээд өнөөдрийн энэ иргэдийн уулзалтанд хүрэлцэж ирсэн зам цахимаар одоо саналаа өгсөн. За манай яамны тэр өгдөх үйлчлэгэн дээр санал гомдлуудаа гэсэн хүмүүст бас талархлаа.